Hallo? Benno, Benno. Ben, Ben. Benno, ah, Benno. Zeno. Senno, Himbe, ja, man muss auch hier. Ja, aber jetzt hast du Humus der Dinge. Ja. Hier sind sie, den Reiko, ja. Ente, jo, was denn? Zu denn? Da, Becky, geht. Die geht. Tachta Podcast, die dir nach Sarah, Eni. Die Zeno, Eni, Ben. Senno, Eni, na, zu der Pitschjahre, jetzt Die die ich mit Instinkte, dir. aha. Okay. Tja. Da цаг гаргаж аваад баярлаа өнөөдөр. За зүгээр тий. Тий. Яг ингэ. Одоо ингэ шууд бичиж байгаа юм уу? Одоо Тий. шууд бичиж байгаа. Одоо ингэ энэ ингэ Тий, бичигдэнэ гэсэн. подкаст шууд болох юм байна. Бичигдэж Байгаа гэсэн үг. За за. Тий. Тий. Окей, тэгээ ингэ гурлаа ярих юм уу? Тэгин, тэгин. Окей. Тя. За. За манай подкастт тавтай морил. Тэгээд урилга хүлээн авсанд За. баярлаа. Урилга явуулсан баярлаа. За. Тэгээд Тэгээмэр нэг хүнчтэй байна. Тэгээ ерөнхийдөө тэгээд чөлөөтэй яаж олондоо. Би аль нөгөө өөрийн чинь дээр нөгөө Сөүл гудамж гээд нэг юу исэн штэ. Найстагаа исэн. Тэрий чинь сонссон. Тэгээд ерөн. Тэр жоохон тэр нэг жоохон харилцааны талаар фэйл үгүй зүгээр исэн. Тийм тэгээ жоохон дип гээл нэг болоод нэг тиймэрхүү байсан шүү дээ. Тийм тэгээд тэр шил нэг чөлөөтэй агаараа дипсэн ч болно, дипрэхгүйсэн ч болно. Тийм. За. Тэгээ цаанасаа дипрч тэндөө. Тийм би бас дипрэх амар дуртай. Тийм болохоор тийм. За. Зөв зөв. За. Гурулаа нэг гоё эхлүүлэх үү гэдэг байна. Яг нэг гоё. За. Эхнээс нь явах уу? Тэгээд асуулт асуугаад тэгээ яв. Тийм. Юут. Надад яг нэг та подкаст сонсож байгаа юм шиг санагдаад байна. Би ингээд яг бизнесээ ингээд хайрын дөрийг одоо сонсож байгаа юм шиг. Гэтэ ингээд нүрэ харахгүй болохоор жоохон эвгүй байна уу? Яаж юм? Аа. Окей. Зүгээр. Зүгээр л надад яг радио сонсож байгаа юм шиг санагдаад. Аха. За. Гайгүй тухтай. Тэ миний дуу гайгүй сонсож байгаа зүгтэй. Сайн сонсож байна. Зүгээр байна уу? За за. Окей. За. За би эхлүүлээд явъя. За тэг. За сайн байцгаана уу сонсогчдоо. Тэгээд манай дугаар oh my god, манай подкастын дараагийн дугаар ээлж тачин маань орж ийн. Зарим хүмүүс мэдэх ах In Her Shoes гэд блог бичдэг. Instagram дээр бол би хүмүүс ер нь дагаж, октод дагаж жоохон тийм inspiration авдаг гэж боддог. Би болохоор өөрөө тэгдэг байхгүй юу? Тэгээд тийм бүсгүй оролцож ийн. Тэгээд би болохоор айгу хүлээж исэн би болом манай эни маань амар хүлээж исэн цачин орж ийн тэгээд цаг гарч аваад баярлаа. Баярлаа. За намайг урьсанд баярлаа. Би амар өөрөө амар чухал юм шиг бид нар хоёроо тийм биш шүү. Тийм амар хүлээж исэн. Ер нь эхлүүлэхээсээ өмнө ч гэсэн боддог байсан те. In her shoes-ийг оруулмаар байна. Айгу гоё болох хаа гэд. Яа, би амар ичтэй байна. Бүр амар сандарч байна. Йоо. За, за, орсон тэгвэл аль аль талаасаа тэгээд баяртай гарал ярилцаж байгаа юм байна. Дээж. Тийм. За, юу хийж амар уу өнөөдөр? Амралт яаж өнгөрөө? Би нэг бас чоол мол хийж идчихээ л тэгээд л ер нь байжсан да. Аа. Тэгэл ер нь хүний хийдэг юм их хэлээ дээ. Тэгэл ус мусанд орно. Энэ зэрэг тэгэл юм даавруулсан юм хамаа угаан цэвэрлэн тэгжээд л энэ өдөр ингээд бортосаад байгаа шүү дээ. Аха. Тэг винт ч гэсэн ядлаагүй ээ тэгэл. Юу аргал байж юм. Christmas-ийн уурын амсгал хэр орж байна. Ер нь өөрө Германд байдаг тий. Юу зураг юмуудыг харахад бол би аа тий. Гэхдээ би Австрид байдаг шүү. Тийм үү. Би яг өөрийгөө зүгээр герман гэж илүү зүгээр яг бичтэн яавал илүү тэгээд тэр соёл илүү ойлгомжтой ойрхон болохоор германаар ярьдаг шүү дээ. Яг өөрөө л австрид байдаг. Германаар ярьдаг тийм. Тэгээд тэгээд тийм яг яад чинь би нэх яг хаан байдаг мэт гэх нэг тэр блогн дэр бичиж бодсон юм надад бол тэр нэг чухал биш шүү дээ. Тэр тэргүй одоо нөгөө нэг
Жишээлбэл ийм гадаадд байдаг хүмүүс чинь блог энэ төр хөтөлгөөрөө заавал яг тэр гадаадынхаа тухай хэтэрхий их ингэж мэдээлэл өгөөд зөвхөн тэрний тухай ингэ болоод тэгээ тэр хүмүүс буцаад Монголд очихоор чинь юм уу эсвэл өөр газар очижул тэгээ тэр блог нь ингэж юуч биш болчих гол байгаа юм зү. Тэр тэр нөгөө тэр тэр байгаа газар мазар нэг тэрний талаар мэдээлэгч тиймэрхүү юм байхгүй ойлгох өөрийнхөө талаас өөрийнхөө өгмөр байгаа тэр санаа манаг яах гэж тийм тэр нэг ч болчихдаггүй. Тийм тэгээд нөгөө юу Крисмасын уур амьсгал ер нь бол мэдээж энэ жил ковид байгаа болохоор ой бас болчихгоо ба шүү ингээд чи чижиг гарч болохгүй тий. Тийм. Гэтэл яг одоо ингээд айлууд гэр орондоо айгүй гоё дандаа ингээд гадаа нэг балкон дээр гоё нөгөө нэг гэрэл мэрэл ягаад чимцэн байдэн шүү дээ. Тиймэрхүүл уур амьсгалтай. Өөрөөгөө хэр чимэглэв? Би уул нь бол нормал үед дандаа уул нь би харин тийм гэр мэрийн айгуу гоё өөртөө тохируулад гоё ингээд чимдээ. Тэгээд энэ жил би ерөөс тгээгүү жоохон би энэ жил жоохон эморлтайгаа. Тэгээд бүгд л эмор чинь. Бараг гэрээ чимэх нь тэгээл цэвэрлэж чадахгүй л тэгээл явж байгаа. Хаяа гэхдээ тэгж дэлбэрт л эмор гэж бас гоё шүү. Заримдаа бүр ингээд гэрээ цэвэрлэхгүй зүгээр ер нь ямар хаваатай. Тэгж байх заримдаа. Харин тийм. Харин тийм. Европ тэгж нөгөө нэг аа заавчлаа. Аа зүгээр зүгээр. Тэр нөгөө тэгж өөрөө тэр дотор байгаа тэр ямар лай гэж сайн гарахгүй бол ингээд дарагдуулаад яваад ахаар жоохон муу юм шиг санагдаад байдаг шээ. Яг ямармор байгаа бол тэр үдээ сайхан хүчтэй яг ингээд хит хоног депрессив юм ороод босч босхгүй шүү өнөдөр болж байгаа юм гэхгүй. Аа тэгэл шил өөлж өндөл дуудуулн бүжиглэн. Тэ одоо төсчөө та хүн болгоны л хийдэг юм шиг гэхдээ одоо энэ TikTok хүмүүстээ нэг яг ингэж өөр хөрө байдаг байхгүй юу? Яг 100% ингээд яг ингээд юу мэрч юм нэг цаана нэг юм дүр байгаад байт юм шиг санагдах байхгүй юу? Ингээд хүмүүс ингээд яг харах юугаар ингээд харуулдаг байдаг байна. Тийм. Тэр юм тийм. Тэгээ яг одуулж бүжгэлээ ойлж онжаал тэгээл янз бүр л болно дөө. Аха. Европ хэр удаж байгаа вэ? Би одоо бараг 5 6 жил бараг болж байгаа шүү дээ. Тий. Цаг шүү дээ. Та хоёр нана хэр удаж байгаа? Би энд 15 жил хоёр. Би бол нэлээд удаж байгаа. Тийм үү? Чехтэй. Чехтэй. Чехид үү? Аха. Би болохоор бүртгэл аав ээжтэйг ирсэн юм уу тийм би ээж дээр ирсэн тий. Sorry. Тийм багсаал. За. Аха. Би болохоор одоо Токиод он гараад 4 жил. Токиогийн ер нь Японд. Тий. Аха. Тий. Тэгээд би сурж байгаа юу тий. Төгсчөө одоо яг төгсчөө байж байна. Тэгээ ковидаас болоо тэгээд буцаж чадахгүй тэгэл гэтээ яг үнийх амар бүр ингээд нөгөө хүмүүс шиг бүр хоригдоо заваад зүдрээд байгаа юм байхгүй л дээ тэгэл яг үүнд энд олугасаа нөгөө нэг ковидтэй ер нь бол одоо эвлэрээд асан цогцохоо одоо яаж зүгээр нөгөө энгийн амьдралаараа ингэж амьдрахуу гэж ер нь янз бүрийн юм байдаг болохоор зүгээр ер нь тэгэл амьдрал хэмээ юм ч нэ тэгэл байж байгаа. Монголд хэзээ сүүл явсан бэ? Монгол руу хинээс асууж байгаа. Өөрөөс чинь тийм тачангасаа. Амар би амар нэргүй юм шиг тийм хөшөөс. Би Монгол руу юу энэ хөшөөс нь тийм Монгол руу эсвэл 2 сар жаасан шүү дээ. Саяхан юм шүү дээ тийм. Тийм. Би цагаан сараар уг намаг нөгөө манай гихч надад бэлэг бариад надад ёо онгоцны билет авч гисэн. Тэгээд ээж авд чинь ингээд чамайг сюрприз олгоод айчиж үзүүлээ ингээд харуулын маруулгээд. Тэгээ уул нь бол нууцаар би ингээд ээж авд ир очих гэсэн боловч би амар тийм байдлаас айгүй ингээд санаа зовоодчих юм уу. Тэгээд тэр сюрпризийг нэвтлээд очих жоо гэдэг ээж авд хэлж мэлээ. Тэгээ яг хоо нэг очоо 2 7 хонсон баха та. Тэгээ цагаасараар уул нь гэрийн хантаага байчих гэсэн чинь корона болоод тэгээд цагаасаар гой бол чатаагүй. Тэгээд яг ээд үлэмш. Бас тэгээд яг хоо гой байсан л да мэдээж. Гэхдээ нэг муу юм болсон болохоор нэг вакцинд явж байгаа тасалд орсон. Тийм үү. Тийм тийм би тэр яг йогийн постыг уншижсэн. Тэгээл би бүр oh my god гэж яг бодчихсон. Мм харин тийм тэгээд
Тий. Одоо хүртэл миний толгой дээр жоохон булдруутай байгаад байгаа сонь. Би одоо нөгөө тэрийг юм чимч точинч үзүүлэх өөрөө бас байгаа. Гэтэ тэр тэтэй амар сонь. Тэг хүмүүс ингээд нэг тусламж ингээд үзүүлэхийг хүсээгүй юм уу? Нэг тийм юм болсон юм шиг үлээ тий. А гол нь тэ нөгөө хүмүүс шоолж малаад байгаа надад амар. Харин тийм ингээд тэрээс бас хараад амар муухай санагдсан. Тэг одоо нөгөө би өөрөө тийм амар эмзэг юм болохоор тэр мэдээд ингээд айгүй эмзэлчүүлээч бас байхгүй юу? Өөрөө ингээд хүү ер нь ингээд гимтжин гэж өөрийгөө яг тухайн үед мэдэрхээр айгүй ингээд амар ингээд шокнд ороод яа би ингээд баг өгччих болох юмсан юм чинь бөнгөлөх бас тэрийгаа тэгж дэвэргэж бодоод ч юм уу тий? А одоо над чиг жоох сүртэй болохоор тийж атсан баг. Тэгээд яг юу болчих вэ гэдээ ингээд гарсан чинь ингээд хажууд бахан залууч зогссноо. Йоо пста нэг нэг толгойг нь хардаа мардаа гэдээ ингээд тэрийг нэг юм хөвчөлтэй зүйл шиг ингээд харж марахаар надаа бүр ёо ямар сонь би энд ингээд би баг ингээд өгчих магадгүй байдлаа жагт чинь хүмүүс ингээд хандах юм бах та гэж одоо тэрэнд л би жоох нэгтлээ. Тийм тэрийг би яг уншиж байсан. Тийм тэгээд явтаа угаасаа ер нь жоохон тийм бүдүүлэх хүмүүс олон л байдаг шүү дээ. Тийм тийм. Хирудам блог бичиж байгаа вэ? Ер нь блог бичих юу ханаас гарч ирсэн бэ? Аа би баг энэ амьдраад ганцаараа байдаг болсноос хойш блог бичиж эхэлсэн. Ягаад гэвэл би урд нь ер нь ингээл одоо асуулт нийт мэд ч юм уу янз бүрийн вебсайтн дээр хүмүүс блог бичдэг гэсэн шүү дээ. Ирээд тэгээд тэр үед бол би өөрийгөө тийм өөрийгөө ямар ч холбоотой гэж бодож байгаагүй. Тэгээд энд ирээд ганцаараа амьдрах эхэлсэн чинь амар айгүйх цаг надад гараад тэгээд би өөрөө ингээд бодож айгүйх бодох цаг гараад ботсон юм аа хүнтэй хуваалцах гэхээр мэдээж Монгол байгаа шиг ингээд хүмүүсээр хүрээлүүлэхгүй ганцаард нь л. Тэгээд нэг найз маань нэг танил найз маань над дээр винд ирж зочлоо. Тэгээд надад би тэр хүнтэй уу тийм нэг сайн найзууд биш байсан тэгсэн чи ингээд айгүй гоё чамаас их гоё юм гарах байхаа чи ингээд фэйсбүүк дээр гоё гоё зураг авч тавиад доор нэг тийм гоё гоё юм бичээд өгдөө шүү дээ хэлэхгүй юу тэгэд чи ингээд энд ингээд тэр тэргүй ганцаараа идэм чи өөрөнгө гэсэн юм хүрээлэл үүсгээд тэндээ ингээд гоё хантай байвал гоё юм шиг баха маха гэдэг хэр нь тэрүүд нэг тийм сериус нүлээж аваагүй ч гэсэн яа actually why not гэж тал тэгэд зүгээр жоохон сонин сони юм яг өөртөө зориулалаа зүгээр бичиж үзэж эхэллээ. Тэгж ягаад нөгөө гэрийнхаа зургийг даваад тавьсан шүү дээ. Тэгж одоо би бас өөртөө зориулалаа зүгээр л ингээл зүгээр л одоо ингээл сонирхлороо тэгж хийсэн чинь нэг өнгөд өдөр харсан чинь манай найз тэр одоо баг хоёр найз маань тэрийг маань шир хийсэн байж байгаа юм. Тэгэхээр би үүн миний зурнууд явж штий нь юу гэж болж байгаа юм бол гээд ороо яг тэр пост руу н ороо харсан чинь бүр амар олон хүн лайк мак дараад ингэ шэр хийдэг хэрэгээд бүр нөхөдг нь вайрал болсон. Би тэр үед тэр пэйжнийхаа нотификейшн дээр яаж халуун байж мэдтгүй байсан чинь. Тэгээд би орж харсан чинь тийм болсон байдیں۔ Тэгээд гайхаа тэгээд урд нь бас бичсэн байсан юм хүмүүсийг нь хүмүүс уншаад бас бахан ширмэр хийгээд ингээд. Тэгээд би хэсэг жоохон шокнд орсон. Одоо ингээм ийм олон хүн намайг уншаад эхлэх юм бол би чи ингээд хамаагүй юм бичиж болохгүй болчихлоо шүү дээ. Ингээд би бол нь гоё өөртөө зориулаад яаж хийсэн чинь гээд хэсэг би пауз авснаа буцаад тэгээд аргагүй юм ингээд цаанаасаа ингээд бичмээр байгаа даа болохоор бичээд эхлэв. Тэгээд сүүл рүүгээс хүмүүс ингээд заа ингээд өөр хөрөө байгаа чинь гоё юм аа ингээд гоё хуцтай шүү хуцтай шүү гээд тэгэхээр тэгээд зүйлтэй заа заа охин юм байна уу гэж бодлоо. Тэгэл ер нь болох цаа тэгэлж шүү дээ. Гэтэл тийм хүнд хичээ ингээд таалагдах гэж хичээхгүй ингээд өөрөө байсан юмнууд ингээд нэг хүмүүстээ таалагдсан юм шиг тий татагдсан юм шиг санаг. Тий. Би яг тэр тухайч би блог бичээ би ингээд тийг одоо ингээд амар хичээж яасан бол нэг тиймэрхүү байх байсан болов уу гэж санагдлаа. Тий би яг наад сэдвэр чинь нөгөө одоо сүүл хамгийн сүүл блог бичиж гэж бодсон яаж байгаа юм нөгөө одоо ингээд жишээлбэл би бол нэг мэдээж энэ бичих гэдэг юм өөртөө одоо хөгжүүлж байгаа болохоор энийг өргөжлүүлээд ном бичих юм уу тийшээ явахыг хэлэв шүү дээ. Тэгээд ном бичт юм уу гэд бодоод байгаа хэрнээ яг юуны тухай байх уу ямар хуу байх уу мэдээж хэрэг зүгээр л нэг юм бичмээргүй. Тэгээд би бодсон ингээд
За би ингээм ном бичиг гэхээр тэнц чинь тэр энэ ч ном бичээл тэр ч ном бичээл ингээл ном бичээгүй баруун хүн байхгүй шахуу болчиход байгаа шүү дээ. Аа тэгээд харахаар би тэгээд ийм олон хүн байхад надаар баг юу энэ дэлхий дутуу хийчихсэн шүү дээ юм уу? Тийм бодол төрөөд ингээд хүн өөрийнхөө нөгөө хий гэсэн пашнасаа жоохон татгалцдаг ч юм уу? Тийм мэдрэмжтэй дээ шүү дээ. Жохон өөрөө дараа тий. Тий. Оо би эдгээр дунд ингээд хэрэгдэн шүү дээ тийм үү? Аа тэгж яагаад би сүүлд ингэж бодсон ихэнх хүмүүс юм хийхдээ аа одоо ном бичиж байгаа бол жишээлбэл ном бичсэн хүн байх гэж л ном бичдэг юм байна тий. Зүгээр яг үнэхээр ингээд цаанаас нь бүр гарч ирээд цаанаасаа бичээд байгаа хүмүүс нь ховор. Зүгээр нэг ном бичсэн хүн байвал гоё ч юм шиг номтой номны автор ингээд байх гад ч юм тэр тийм зорилгоор ингээд биччихээр тэр нь зүгээр л нэг окей яг уу зүгээр дайггүй гоё ном. Тэгтээ нэг хүн нэг удаа уншаад өнгөрөн тэр нь ингээд үнэхээр сэтгэлд хүний сэтгэл бас үлдэж чадах уу, үнэтэй зүйл бол чадах уугүй гэдэг нь хэлцээтэй тийм. Чухал юм шиг санагдц тий. Ном бичвэлтэй гоё би өөрөө жоохон тийг зориулжуулаад байгаа шээ. Харин тэгэд янз бүрийн санаанууд байж л байна л та. Яг гэхдээ бичих байха. Тийм. Ну бас урт процесс алах байха тий. Тийм баха. Ном бичнэдэг бол. Тийм. Ер нь юм бичиж өөрийгөө тайлбар болох уу тий. Уус аюу. Яг нөгөө өөрийн чинь therapy юу тий. Юм бичих одоо бодлоо суулгах. Тийм юм байлээ. Аа. Тий. А яа тэгэхээр одоо за одоо ингээ гурван юм ярьж байгаа тий. За би болохоор яхаа өнөөдөр ингээ жоохон зочин гэсэн утгаараа илүү ингээ ярьж байгаа шүү дээ. Аа тэгээ би ингээ айгүйх надад нэг сүдэрл өгчих юм бол би ингээ тэрний талаар айгүйх ярих гэдэг байгаа тий. Тэр нь айгүй яриа. Гоё. Тэгээд тэр шиг адилхан одоо тэрийг бас бичгээр ингээ гарахгүй болвол надад энд ингээ таамаар хоримтлагдаад ингээ надаас амар их санаа бодлоод ингээ дотор маань ингээ бүр шатлтаад байгаа байхгүй юу? Ага яг тийм би сонсчихсан платформ юм уу? Ингээ бичмээр ингээд яг тийм юм шиг байлээ. Ингээд бичих туфта болсон. Тэгээд бичихгүй бол ингээд ингээд дотор байгаад байна. Гаргамаар байна ингээд. Тий. Тэгээд та хоёрт ч гэсэн одоо мэдээж хэрэг ингээд подкаст хийч гэдэг юм уу? Тэгэхээр ингээд цаанаасаа ингээд хүсэл чинь ингээд төрөөд байгаа шүү дээ. Ингээд ийм нэг ийм юм хиймээр байна. Нэг ийм л юм хиймээр санагдаад ингээд цагс танаас санагдаад байгаа л бол тэгээ л уусаа тэрийг байрч чадахгүй л байна. Аа. Тийм шүү тий. Бид тэр нэрээ нөгөө тэр киноны юунаас авсан уу тий? In Her Shoes гэд. Би юу ч сандгуурч тэр яагаад зэрэнтэй айлхан тийм юм байна. Гэтэ ер нь тийм аха. Тийм л аха. Тийм. Гэтэ бид тэр киног нэг тийм амар гоё кино ч юм уу миний амьдралд ингээд үлдсэтгэл үлдсэн кино минь гэж бодог. Зүгээр л яг юм. Надад яг тэр үг тохирох юм шиг санагдаад. Аа. Одоо янз бүрийн нэр бодчихсон л таахан та. Аа. Нэг тийм ямар girls гэдэм я за whatever нэг blue girls гэдэм үү тий. Одоо нэг тиймэрхүү нэр өгөх гэсэн чинь ингээд нэг хитрхээ үргэлж би тэр охин хэврээ байхгүй шүү дээ. Үргэлж би одоо тэр blue girl гэдгээрээ байхгүй. Энд чинь цаашаа өөрчлөгдөе юм. Тэгэхээр би тэр her гэдгээрээ л байвал яг уу. А тэгээ her гэх юм бол би бас зөвхөн би биш. Ер нь өөр эмэгтэй хүний бүх эмэгтэй хүн her болно шүү дээ. Тэгээд бас тийм төлөөлөл болох ч байсан ч гэх юм уу. Одоо үргэлж тийм шүү нэгсэн. Өмнө тэгээд юу нэг diary маяг бичдэг байсан тэмдэгдэл хөтлөл ер нь ал яг blog бичгээсээ өмнө. А би ерөөсөө юм бичдэг байгаагүй юм дээ. Аа тэр залуу надад хэлснээс одоо тэр манай таньдаг хүн надад хэлээс хойш би зүгээр тэр одоо хэсгээ гинт хөвжүүлсэн баггүй юу. Аа тэрнээс өмнө би уул нь бага англи нөгөө зохион бичлэгтэй аюу сайн байсан юм. Гэтэ би тэрийг мэдтгүү надад ингээд тий би зүгээр л ангида тэр дүн авахгүй би ангида яг хөө сайн дүн авж ийн л гэж би өөргөө бодож байсан болохоос тэр нь авьяастай юм гэж тий чараагүй. Тэгээ зүгээр бодоод байхад өөрийгөө илүү сайн илэрхийлж мэлэрхийлэх тэр ярих бичих энэ төр юмда хүүхэд байхасаа гайгүй сайн байсан юм шиг үлээ. Тэгээд нэг удаа өдрийн тэмдэглэл бичижсэн байхгүй юу? Угаасаа хүүхэд болголт тийм шүү дээ. Тэгсэн чинь аа уншсан байхгүй тэрийг. Аха. Тэгээ би тэрнээс ашигчээд бичээгүү. Тэгээ би угсаа жоохон бага ингэдэсэн болохоор
Йоо, тэгээ өдрийн тэмдэглэл бич. Би юурын бас айгүй битгээд амира айгаад өгдөө яа чи ингээд өөр хүн уншчихна гээд. Тэг би битчин гутаа шууд ингээд тэр дорно. Тэр дорно ч яг хаа за өсрээ за нэг 7 хоног л тэгэл би баг ингээд устгахчдаг амирсан. Тэгэл яа чи өөр хүн уншчих вэ өөр хүн харчих вэ гэхээс нэг тийм жоохон айгаад нэг тийм хайц байгаад тэгээд. Тэрийг миний бодлоор яг ингээд конфронт хийгээд авах хэрэгтэй хаа. Яг өөрийгөө ингээд хүлэн зөвшөөрүүлэх ин тулд бид нар чинь ингээд ингээд өөртөө ихтэй баймаа гэж янз бүрийн ямар ингээд яадаа шүү дээ. Тэр шиг ингээд яг чи одоо тэр үе тухайн үед л яг өөрөөсө гаргамаар байгаа маа гаргацсан боловч ингээд харахаар чи ингээд жоохон юм айл тий ахиж ингээд тэрийг харахаар нэг сонирн болоод байгаа юм дий. Ингээд хүн одоо өөрөө хоолыг дараа сонсохоор ч гэсэн дээ. Йоо, брээр. Ямар тэнийг ярьдин би мэйгээл сонсохоор дотроо арзаал ингээд болж мэлэл бичлэг бичлэгээ харахаар. Тэр шиг ингээд өөрийгөө нөгөө accept хий, өөрийгөө хүлээн зөвшөөр хайрламал гэдэг чинь сэмжүүл учраас юм шиг байна. Аа, бас мэй. Тэрнээс усад хүмүүс болохоро тэрийг ч яг уншлаа гэд нэг тийм тэм гэж бодохгүй л агаад тий. Би одоо ингээл юу ч хамаагүй галзуу хүний өдрийн тэмдэл бичсэн чинь хүмүүс ёо гоё юм аа ингэж хэлдэг. Тэгээ тэрийг гоё гэж харах хүмүүс байж л байдаг байгаа байхгүй юу. Тийм үү. Тэгээ жоохон зөрг хэрэгтэй аха. Нэрээ би сайн нэр гин тэрийг гинц санчлаа. Би яг юм бичгээр яг тэгээд өгдөө. Нэг тийм айц байгаа гэдэг нь. Би бол одоо хүртэл бичлээ гэдэг. Тэгээд монголоор зүг буруу хамаагүй тэгэл ингээл лаймаг го сэтгэл онгоочд штт. Тэгээд дараа тухай бүр дараа бүр хэдэн сарын марын дараа тухайн ингээд өдрийн хон тэмдлийн унш хар ингээд яг чим ингээд тэр тухайн одоо хэцүү үе байлаа гэсэн ингээд даваа тулсан байгаа штт. Тэгээд дараа нь ингээд уншихад надаа айгүй гой мэдрэмж өгдөг. Тийм тухайд хэцүү байсан ч гэсэн одоо би тэрийг даваа туулчлаа ч юм уу тийм. Тэмэрхүү. Хэцүү байсан гэхээр ихчлэн одоо им зовч мовцсон ганцаардсан байгаа үедээ тэр зовлонгоо гэж гаргаж бичих гэсэн үг. Тухайн мэдрэмж те одоо яг ингээд бусдад гаргаж чадахгүй одоо дотоод хөрмтлүүлээд байгаа мэдрэмжээ цаасан дээр буулгаал. Тэгээд одоо жаргалтай үедээ тэрийг буцаж уншихаар бас гоё юм билээ л гэж явахгүй юм. Тэрээ тэгээд та хоёр хүн амьтанд үзүүлэх гэж боддог уу? Би тэгэл нэг боддгоо шүү дээ. Би ч бүр битдгүү ч юм чи юугаач үзэх юм. Би багасаа л бичдэг ус. Гэтэ яг хожи битсэн л юм байна шүү дээ. Тийм. Гэтэ харин биччихэд ингээд хүн уншвал одоо уншаасаа ч гэдэм үү тийм бодол төрөхгүй юу? Яг тэгээ тийм бодол хаая төрн тэгэл тэгэхээр төрөхгүй нэхэлтээ. Хаая даал энийг ингээд ном болгоо гаргачвал яах вэ ч юм уу те. Нэг тиймэрхүү бодол ер нь төржсэн. Тэгээ нэг амар өөрөө олт хийж байгаагүй. Юу байх л та? Тэр чинь нөгөө би ч гэсэн ингээд анх их бичгтээ өөртөө л зориул бичижсэн шүү дээ. Тэгээд тэр чинь ингээд рефлект хийгээд хүмүүс тэрийг ч уншаад өө мөө гэд хариулаад эхлэхээр аянда хүмүүс ч гэсэн бичиж байгаа юм шиг тийм төрөөд ингээд тэр нь жоохон туршил олоо явчих тийм билээ. Ганц өөр гэх юм уу? Тийм болсон гэсэн. Тэг. Угаасаа нөгөө энийг бичих юм бол хүмүүс уншин гэдгийг мэдчихэд бичиж байгаа болохоор айндаа нэг жоохон хүмүүс уншинаа гэсэн тийм нэг зуршилтай болоод бичиж эхэлсэн. Тийм бодол орж ирээд юу гэдэг вэ тээ. Тэр чинь өдөөгөөд их цаахгүй одоо чи зүгээр ихэндээ өөртөө бичижсэн бол хүн уншичаад оо энэ чинь ямар гоё яа дахиад юм байна уу мэн гэвэл тэгээд аа ингэ жоохон бодлыг өөрчлөө тэгээд тэгэх юм тэр гэдэг өдөөч тэг. Өөр ямар нэгэн блог уншдаг уу одоо ямар нэгэн хүн яа би яг үнэндээ болохоор амар залхахгүй шүү дээ. Би ерөөсөө би тийм лаг подкаст модкаст уншаад үгүй сонсоод ном зам уншаад а юм зам уушаад тэгэл тэгэл хэрцэг ойлголт хөөдөг нэг ерөөсөө юм үгжилээ гэсэн тийм юу бол нэг юм гэж өгөө. За одоо ингээл нэг за өнөөдөр ингээл ном уушаад босчгүйгээл тэгэл ийм юм хийж сураал ингээл тэгэл мэгэл гэл нэг үр бүтээлтэй өнгөрөө амар юм гэхдээ аа тий нэг тэгхээ болцсон тэгээд таа болох уу яагаад ч юм. Гэтэ би тэрэндээ бас жоох имзэл явдгаа. Аа. Болох уу да. Төрөө нөгөө Астерт ингэдэг очиад ганцаараа ингэдэг амьдэрч эхэлсэн гэд тэгэж ганцаараа амьдэрч эхэлж байхад юу нэг ингэж одоо блог бичиж эхэлсэн гэдэгтэй. Тэгэд ганцаараа
байх ямар исэн байв неймерс нөө тэгээд би бас энэ дээрээ ганцаараа амьдэрч эхэлж байгаа. Би ч нөгөө нэг бас гэрээсээ ингээд нөгөө хол ганцаараа явж үзээгүй байж байгаа. Шууд ихрээд ирсэн. Тэгээд яг эхний үед ингээд бас амар хэцүү байсан надад болохоор. Тэгээд тэрийг дагавч гарах гэж тэгэл амар олон ингээд асуудал тулгараад тэр болгонд юу нэг гэрээ санаал. Нэг хэсэг эхний 6 сар марал амар ер нь жоохон тэрийг дагавч гарах гэж тийм сурах гэж жоохон хэцүү байсан. Ер нь ямар шоу байсан бэ? За би чамаас тэгвэл нэг бас одоо тэр чинь тэр байдлаа чи тасаж зогцоод хүлэн зөвшөөрсөн юм уу эсвэл тэр байдал чи өөрчлөгдсөн юм уу? Одоо чи илүү найз нөхдөд болоод нана өөр болсон уу эсвэл чи дасцсан уу? Дасцсан гэдэг нь болохоор ямар утгаар хэлээ? Одоо яхана ганцаар байгаа амьдралаа чи хүлэн зөвшөөрөөд тий? Тэрүүгээр л байгаа юу? Үгүй хаа би тэгэл нөгөө нэг найзуудтай болоод тэгэл ер нь ингээл ийшээ тийшээ явж үзэл жоохон enjoy гэх юм уу? Аа. Тэгээд ингээл нөгөө яг би ганцаараа байхдаа ингээд дуртай гэх юм уу та? Тэгэл нөгөө нэг би чи бас ингээл байр турслэл тэгэл янз бүрийн худалдаж авч маавал тэгэд нэг энэ минийх зэний хада ингээл миний гэр одоо би баг өөр ингээс гэртэ олчлоо гэл ингээл бодоод. Тэгээ тиймэрхүү юмдаа ингээд жоохон дуртай болоод ирээд тэгээд арай жоохон тийм тэгэл нөгөө мөнгө төргө өөрөө зарцуулах ч юм уу тиймэрхүү юмдаа ингээд сураал. Тэгээд яасан юм болоо? Сурсан болоо? Яасан юм бол? Өөр бас мэдэхгүй л юм. Аль аль нь л ахал та тийм. Байдал өөрчлөгдсөн, чиж өөрчлөгдсөн баг тийм. Тийм ха. Тийм. Аа надаа болохоро би нөгөө надад тэр нэг ганцаараа байгаа гэдэг хэсэг маань намайг тийгж амир ягаагүй зовоогоогүй. Аа. Зүгээр би ингээд зааж гараа. Ганцаар байхад яасан ямар байсан бэ гэсэн чинь тийм. Тийм, юу лээ. Тийм, ганцаараа байхад юу юм их гоё юм ярих гэсэн шиг. Ганцаараа байхад ийм орсон юм ингээд бичиж ирсэн гэж ихэн бодсон гэсэн. Миний бодлоор тэр ганцаараа байх гэдэг хэсэг нь биш. Тэр амьдрал тохиолдож байгаа хүндрэлүүд нь л ямаа хэцүү байдал оруулсан байна. Тэрээс би нэг яг ингээд гэтээ ганцаард л бол үнэхээр аим штий. Яг ингээд хүн яг ганцаард нэг хэр заавал яг ганцаараа байх хэрэгтэй тийм ингээд санаасаа нэг юм чөлөөл би анх хэрэгтэй ингээд герман хэл мэдэхгүй тий хэл мэдэхгүй ингээд олоод ирж байгаа болохоор надад шууд өөрийгөө ингээд им бөмбөлгийн дотор явж байгаа юм шиг л надад санагддаг байсан. Ингээд бос хүмүүс ингээд тиймд ингээд байгаа. Би болохоор ингээд нэг ямар ингээд хаагдсан юм шиг тий. Бүх юм тиймгээд миний хувьд юмнууд хязгаартай. Миний хурж болох, хийж болох зүйл хязгаартай. Тэгэл найз нөхдөртэй болъё. Ингээд тийг ажил төрөл юу гэдэг нь одоо курс амжаа бүх юм л хязгаартай байсан болохоор тэр нь л намайг айгүйх зовоосон. Тэгээд ер нь л одоо ч гэсэн тэр зовлон нь тэгж тийм дуусаагүй шүү дээ. Тэгээд одоо мэдээж гадаадд л байгаа юм чи ер нь л тэр бол үргэлжил тиймэр байх бах тийм. Бид одоо л ер нь тэр гадаадд байхыг бол ойлгож шүү дээ. Надад ч гэсэн аяас эхний жил бол амьгч байсан. Эхэл усаа мэдгүй. Тэгэл ингээ яг 100% өөрийнхөө байж чаддгүй ч юм уу тийм. Яг тийм мэдрэмж бас байсан. Тэгээд одоо ч гэсэн хаяа байгаад байдığım шүү дээ. Тийм. Тэгвэл тэр угаас арилгах байха. Цанасаар тэгэл. Одоо л яг өөрийнхөө юу? Би бол гэдэг. Одоо л боогдоагүй. Ямар нэгэн баригдаагүй. Баригдаж байгаа. Мэдээч хэрэг баригдана. Тий. Угаасаа одоо тэгэл виз мэдүү гэдэг. Жишээлбэл би энэ улсынхаа одоо улс төр мөргийн судлын сонирхыг гэсэн ч гэсэн би тэртээ тэргүй сонгуулж чадахгүй болохоор надад ингээд цаанаал нэг юм бүх юм хаалттай ч юм уу тий. Тэгэл ажил төрөл танил банил юу гэдэг юм. Ер нь л тийм хэвээрэл байгаа. Гэхдээ яг сайжирсан мэдээч хэрэг. Аа. Тийм. Sorry, Becky сэвээ асуучихсан. Сайн уу? Becky нэг юм хэлчихсэн. Аа. Би болохоор нөгөө нэг илүү юу ажилласан юм ба ганцаараа байгаа гэдэг дээр илүү нөгөө би одоо илүү дарамт өгөөд исэн гэх юм да өөртөө баг тэгсэн юм шиг санагдлаа. Сансан ч би Монгол ахтай байгаадаа илүү нөгөө нэг фокуслаад. Аа. Монгол ахтай болохоор нөгөө ахтайгаа дандаа байсан юм уу? Тийм. Тэгээд чамд ингээд амьдралыг чи амар болгож өгч исэн шиг санагдсан үрд нь. Тийм. Тэгээд нөгөө нэг ганцаараа үрээд ирсэн чинь бүх юм өөрөө хийх болол ажил төрөл гэл. Тэгээд
Тэгэл нөгөө гэрээ санаа. Хэм чамаа шалтгаална тийм. Ажил хий. Тийм, ажил хийгээл ядархаараа ийм орол нөгөө нэг ээж аав маань ингэж л ажиллаж мөнгө олдог байсан байж гэдэг юм уу тийм. Тэгээ өөрөө улам ингэж стресс зүйлдэг. Тэгээд яг бүр амар удаан тэгээд яг л техникийн нэг хэсэг тийм. Тэгээд нөгөө нэг сургууль дээр байж байгаа гэртээ харин гэхээр гэр нөгөө ганцаараа болохоор тэгэл хараал за ганцаараа гэл нэг жоохон тэрэн дээрээ жоохон фокуслаад байдаг гэсэн юм шиг санагдлаа. Чи тэгээд олоолаа үссэн юм уу гэр бүл ихчдүү ахдүү? Тийм ер нь тийм олоолаа л та. Тийм олоолаа шүү. Айлс дөрүүлээ. Тэгээ багахгүй айл. Аа тэгэх юм бол мэдээж хэрэг жоохон чимээтэй тийм байгаад бол сурцсан шүү дээ. Тийм. Жохон тийм байл яасан баг тийм. Одоо тэгтээ амьдрал эхэлсэн чи гэртээ жохон хүн ирүүлэх дургу өөр айл дургу жижиг гэж ярьдаг л юм. Тийм. Зожиг юм аа юу гэхин хүн герт ирэхээр ингээд тахгүй. Аха. Жохон тийм. Гэртээ би зөв өөрөөр баймаар амьч гэдэг юм уу тийм. Ин хүн ирэхээр гэрээ цэвэрлэх юм гэдэг юм уу. Нэг жохон тиймэрхүү. Тийм тиймэрхүү юм жохон ядрагатай. Хүн ирэх юм гот би баг. Тэг хүн хэлэхгүй юм байна. Oh my god. Зүгээр. Уувар бар хаалга биттэй л гэмээр санагдаж байна. Гэтэл Японд бас тийм соёл байх уу? Одоо айлт хамаагүй тийж хэлэхгүй очиж бас болохгүй үсттэй. Тийм, ер нь бол энд айлт хэлэхгүй очих нь гэж ер нь бар байхгүй тийм. Ер нь байнгын л хэлэн тэгэл уцаар ярих та хүртэл одоо ярьж уцаар ярьж болох уу? За байна уу гэж хаал ярь штэ. Тийм. Тэгэхээр жоохон эсвэл мэдгүй тэрэндээ энд байгаа тэрэндээ сурц юм уу? Гэрт хүн хэлэхгүй ирэх мэрэгч бол үнэхээр дарамттай болчихдээ мэлээс үлдээ. Тийм ээ, зөөр очихдоо. За дургуу мургууч байх үед ч гэдэг юм. Зөв гадуур уусан. Яг заавал гэрт нь ороод тийм гэрт нь ороод нэг гэрт нь байх бас цаад юм даа ч юм уу дургуу чам мүч гэдэг юм. Тийм байсан болчихдээ мэлээ. Эсвэл тийм соёлоос олж байгаа юм уу? Эсвэл ганцаараа амьдарч байгаа юм уу? Айлхан л байна та. Одоохонаас юм. Алайл нь тэгэл насмас жисэнтэй тэгээд ба тийм ам болоо суугаад тэгэхээр үүсэж тийм билээ. Тийм. Германд утсан уу? Германд Австри. Руфра би Германд сурт байсан. Анхнаас л би Австрид л ирсэн л тий. Аа. Тийм. Тийм би яг нөгөө тэр дээр блог нэрээ бичдэл тийм герман гэдэг чич тийм яа да австрийг сонгосон санаасаа сургууль соёл гэнэ гэж таарсан уу би юу асан штэ угаасаа ингэдэг Монголд ч нэг юм гадаадад явж очиж сурах юм бол чиний амьдрал ингэдэг нэг арай дээр чиний нэг юм бусдад арай хөлийн зөвшөөрөгдөх гэж байгаа юм шиг угаасаа нэг тийм штэ тэр нэг айгу зовлонтой би одоо тэр мэрний энэ комплексыг одоо л ингэ л айгу ойлгож жоохон буруудахын төлөө одоо тий ойлгож байна. Яагаад тэр хүн их орондоо ингэж байж болохгүй заавал ингэж юм хизүү замыг туулчаад ингэж яст юм бол мөн хэл тэл нөгөө уулс орноос л болж байгаа юм байна л да. Тэгээд Астер би өг нь бол бакалавр би хятад хэлээр төгссөн тийм үү наа. Яам мундаг юм. Тийм тэгээд хэвээ одоо тэгээд олон жил яриагүй тэгээд жоох марцсан баг. Тэгээд тэр үедээ амир асуудалтай ингээл за одоо би хаашаа явах вэ? Би одоо Америк явах уу? Одоо хятад явах уу? Мастераар явах уу? Эсвэл бакалавраар ахаа өөр юм сурах уу гэл тэгэл амир шийдвэр гаргах хэрэгтэй болж байгаа шүү дээ. Тэгээ амир удаан эргэлзэл бодоол яваад исэн. Тэр тийж байгаа л нүгүнийг ханас жилийн сонсоод ингээд ер нь л Австрийг айгу гоё орон гэж мэддэг боддог хүсдэг лээсэн л да. Тэгэл айгу гоё классик одоо зөндөө олон музей зүсэтэй юу гэдэг тийж. Тэгж байгаад тэнд очиж сурч болдог гэдгийг сонсчол би оо за за окей. Түл ишэл явах юм биш тий. Яг түл би одоо ингээд Европыг бас үзмээрэн. Аха. Тэгээд одоо энэ оюутан болоод гээд гадаад руу сургуульд явна гэдэг чинь зүгээр би ингээд нэг диплом аваад юмд явчаад ирж байгаа юм шиг биш. Би чинь тэнд цагаа өнгөрөөн, залуу насаа өнгөрөөн тийм чинь би бас хажуугаар нь миний хувьд одоо үнцэнтэй цаг өнгөрөх хэрэгтэй гэж бодоод тэгээд ер нь л Европ гоё тэгээл герман хэл шинэ хэл сурна гэдэг надад бас сонирхолтой гоё санагдсан. Гэтэ нэг ботсон шиг байгаагүй л дээ ер нь герман сурахад айгүй хэцүү юм билэ. Тийм үү би уулын герман бас айгүй сонирхолтой. Герман Европ юу бас явж үзээгүй тэгээд герман сурах юмсан гэж бодоод герман хэл сурах юмсан мэдгүй яагаад
Хятадын энд ирсэн чинь нөгөө нэг Японд болохоор бас герман, яг миний нөгөө сурч исэн чиглэлийн болохоор нөгөө нэг герман сайн, герман гэл Япон тэг герман гэл яриад байдаг байхгүй юу? Тэгэл би за би яг дараа нь өргөжлүүлээд сурах юм бол би германд сурах юм байна да. Германыг сонирхно доо гэл цаанаасаа тэгсэн. Үгүй яхаа чи нөгөө ямар мэрэгжлэлэр яг ер нь герман сайн мэн гэж тэг сонссон. Би болохоор энд магистр төгссөн баггүй байгууллагын менежментэр. Тэгээд од нөгөө нэг хог хаяглын менежмент, хог хаяглыг тахмал өсруулах гэдэг гэж ер нь инженерийн талдаа сурах юм бол тэгээд бас нөгөө нэг sustainable development гэж яриад байгаа тийм дээ зүйл үү. За тэгээд ер нь герман тэгээд нөгөө Denmark гэдэргээл энд тентхийн нөгөө нэг янз бүрийн програм софтвер гэдэргээл амар ашигладаг. Гэр сургууль юм гэдэргээл. Тэгээд тэр яг сурж авах явцдаа жохон одоо татаг одоо гоё юм аа. Тийм таалагдалтай. Ийшээ явж сур. Хэрвээ өргөжлүүлж дахиад сурхаалал гэл. Эсвэл зүгээр өөр чиглэлээр ч юм уу сурах мурах юм. Эсвэл ядаж нэг аялж очиж үзэх юм уу. Яг энэ сурж авах явцдаа амар тэр татагдсан. Тэгсэн байдгийн. Тэгэл нэг өдөр очино гэдэг. Технологи нь сайн байж магадгүй л ах тий. Энэ маркетер. Тийм. Тэгэхээр яг би хэрвээ зөвлөгөө гэвэл надад бол шинэ одоо юм сургууль сурах гэж байгаа бол ахиж шинэ хэл сурч тэрэгээрээ ага цааш нь сурах гэдэг бол амар их цаг хугацаа, амар их юм, амар их хөдөлмөр шаардах юм байл тийм болохоор хэрвээ англи хэл мэл чинь гайгүй бол би англи хэл дээр л юм сураар л гэж хэлнэ. Тэгээд тэрийгэл хайжулж ирсэн дээр шүү дээ. Тийм. Тэгэхгүй бол герман хэл анхнаас нь А, Б гэсэн сурч байгаа тэрийг бүр бүр их сургуулийн хэл хүртэл сураад явж байгаа хэдэн жил болох юм бас тий. Ер нь их сургуулийн хэлийг нь баг ингээд энд байдаг автор одоо герман хүмүүс өөрсдөө ч гэсэн тэр нь ойлгодог шүү дээ тэр. Тий. Угаасаа тэр нь мэрэгжлийн юу болчих болохоо тий. Чи тэр бол арай л дэд түвшний хэл юм шиг санагдаж байна. Аа нэрээ манай энд нэг сургуулийн маань найз болохоор нөгөө нэг германд магистра хамгаалсан нэг эрэгтэй байдаг аахгүй нэг залуу. Индонез залуу тэр залуу болохоор тэгээд манаа сурлахаар доктор хамгаалжсан. Тэгээд би нөгөө нэг бас тэр үед би ингээд нөгөө германти тэр болохоор герман төгссөн болохоор би хэрвээ доктор эдэр сурах юм бол би Японд нэг сумаргүй би зөөр ингээд Европт үргэлжлүүлж сурна. Хэрвээ сурахаар бол тэгээд герман ер нь ямар вэ маамар гэж асуусан чинь сурахад бол окей болно. Гэтэл амьдрахад ер нь жоохон тийм racist бүр am racist гэхгүй гэсэн жоохон тийм ялгуулдаг юм байдаг гэдэг. Тэр тал дээр тийм үнэн шүү дээ. Гэтэл герман ч бүр австриас гайгүй шүү дээ яг асан дээр. Тийм үү. Австри бол за яг би одоо ингээд монголоор ярьж байгаа болохоор хэлчихээ. Миний бодлоор австри бол нэлээд racist орон. Яа тэгвэл энэ хүмүүс ингээд мэдээж одоо орчин үед хинч одоо racist баг racism гэдэг үгнээс ч гэсэн татгалзахыг бодоод ингээд бүгд гоё соёлтой байхыг хүсэж байгаа шүү дээ. Гэтэ цаагаараа хинч тэрийг хүлэн зөвшөөрөхгүй ярих дургуйч гэсэндээ бүх хүмүүсийн дотор байгаа хандлага ер нь юмыг харж байгаа тэгээд байдал үзэл бодол ер нь тэр нь ингээд цаагаараа өөрсдийгөө дээгүүр үнэлдэг, өөрсдийгөө жоохон роял моял гэж боддог. Аа энэ гадаад хүмүүс бол одоо хүмүүжилгүй байна, ясвартгүй байна гэдэг юм уу. Тэгж хардаг нугасаа мэдэгддэг. Тэгээ ер нь бол тэр нь тийм юм бол алхам тутамд байнга мэдрэгдчихэйдэг. Тэгээд энэ соёл нь өөрөө ийм хатуу, ийм strict тийм чанга ийм соёл болохоор хийж байгаа өдөр тутмынх нь өөрийнх нь хоорондоо харьцаж байгаа харьцаанд хүртэл амар юм хатуу чанга юм. Зарим хүмүүс бол зарим одоо Монгол зонголцсоос ч юм уу тийм ингээд сайхан ингээд найзын дундаа хийгээс сурцсан юм одоо соёлтой орны хүмүүс бол нэлээд шок болохоор тиймэрхүү хатуу хатуу юмнууд айгүйх таамаглаж байдаг тийм заа яг хууль арай л байх хэрэгтэй юм бол. Тийм одоо хууль тэгэл ерөөсөө л баг гэр бүл дотор ч гэсэндэл бүх жижиг сажиг бүх алхам тутам болж байгаа бүх юм л ерөөсөөл ингэж болохгүй те болохгүй л болохгүй ерөөсөө юм байж болохгүй гэхдээ айгууд бат ингэж зүгссэн их нано цано ерөөсөө байдаггүй тийм ер нь хосмосны харилцаа бүх юм дээр л юм шиг тийм ээ Азиудыг илүү юу ах уу эсвэл зөвхөн гадаад астр болохоро одоо гайгүй эсвэл бүр гадаад бол гадаад тийхүү
Эсвэл Азуудыг илүү их Азууд нэг тиймэрхүү юм. Ер нь бол ийм штэ. За би яг тий яг let's face it үнийг хэлэх юм бол одоо ингээд уул орныг бид нэр яг үндэл жоохон дугаарлаж байгаа шүү дээ. Одоо энэ арай ийм хөвчөлтэй орны хүмүүс тийм учраас тэр орны хүмүүс нь бие арай илүү дээг атайхан авч явдаг ч гэдэм үү. Эднэр нь арай боловсралтай гайгүй орчинд өссөн учраас арай соёлтой байдаг гэдэг юм уу. Гэтэл ингээд айгүй олон хүн амтай амар их ядуурлалтай уус орны хүмүүс болохоор ингээм жоохон ирээ зэргүү ашлах гэдэг ч юм уу. Тэр нэгээд л харагддаг шүү дээ. Одоо тэгэл манай улсаас хахуулдаг бидний хүмүүс нь бие авч явж байгаа байдал ийлт ялгаатай. Тийм бодол, тийм хандлага угаасаа л альч орны хүмүүс байдаг баа. Гэтэл тэрмүү одоо ингээд намайг Монголоос ирсэн гэвэл оо энэ одоо Монгол гэж одоо баг юу гэдэг ч гэдэг гэж бодсноо. А хэрвээ би Солонгос, Япон энтер гэж хэлвэл намайг арай өөрөөр арай гайхуусан. Хүлээж авах ч юм уу тий. А хятад гэвэл бас нэг өөрөөр харна. Тиймэрхүү хандлага байгаа. Гэхдээ хинж энэ тухай ярихгүй шүү дээ мэдээч хэрэг. Яг зөвөр би одоо ингээд энэ янз бүрийн Астер, Герман, янз бүрийн хүмүүстэй зөвөр уулзаж суужгаад юм хүм уухараа ч юм уу яг ингээд заримдаа үнэнгээ хэл санаандгүй хилчдэг ч юм уу. Тиймэрхүү тохиолдол байх юм даа. Гэхдээ тэр хүмүүс хідэж өөрөө тийм муухай юм боддог гэдэг нь харуулж хүсэхгүй. Гэхдээ доктор нь бол би тийм бодол байгаа гэдэг. Тийм. Энд ч бүр Японочдод за тэгэл Европ за Англи, Герман эдэр хүмүүс байх юм бол тэгэл баг шүтчихдээ шүү тэгэл оо хаанаас ирсэн яасан ийсэн ингээл тэгэл ажил мэдээ цагаан арьстай тийм амархан тийм цагаан арьснууд ч мэдээж хэрэг айгүйх давуу талтай амьдраад байгаа шүү тэгэл тэрнээс чинь болоод одоо боо юм хөдөлгөө мөдөлгөө ингээл хийж байгаа юм тодорхойлохгүй юм бэл үзэл нэлийн их юм бол тийм ковид хэр байна Австарт? Ковид нэлээд байгаа юм шиг үлээ. Би одоо сүүл рүүгээ хүмүүс нөгөө жоохон дүжирсэн шүү дээ сүүл рүүгээ манай дэлхийн хүмүүс бүгдээрээ. Тэгээ нөгөө мэдээ зүйдээ сонсоод өдөрт одоо юу болж байгааг нөхөн анзаархаа болсон. Гэтэ одоо шинэ оны дараа буцаад юу карантин тогтоод нэлийн хатуу одоо яг нэг Крисмасын дараа тэгсэн. Европ, Англи, Америк тийм жоохон тий. Харин одоо би хаана хэцүү байгаа даа гэнэ би мэдэхгүй л байна. Аадад болохоор гайгүй ч байгаа юм шиг тийс ирнэ буцаад иглээ инглээ л хийн тэгээд. Хөөе нөгөө жоохон байгаад гардаг байсан нөгөө хатаан СС ч Австрих тий. Тий, тий. Аа, ин гүйвэн тий бас. Гай кино тий. Аа. Гай кино тий тий. Би үзэж байгаа юм аа. Тийм, би тэрийг бүтнээр нь үзэж байгаагүй бас байжгаад энд ирж ирсний хадараа үзсэн шүү дээ. Заавал үзэх ёстой юм. Юу хэлээ гэхдээ тэр жоохон хідэ ангитай хэлээ. 3 муу ангитай хаа. Тийм нэг 2 3 ангитай. Тийм. Тэгээ нөгөө нэг хаан нөгөө нэг ихчтэн суух гэж байгаа дүүтэн суучдээ шүү дээ, тий? Нөгөө СС-дээ суучдээ шүү дээ. Хүмүлөө. Тийм билүү мэдхгүй. Санахгүй наа. Яаж ч зөвхөн байхад гардаг байсан болохоор амар гой хувцсан хувцтай айгүй гой орд мордонд амьдэрдэг хүмүүс ярдэлсэн. Тийм тэрнээс чинь нөгөө СС палаж гэдэг үг юм. Тийм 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 тийм. Тийм. Амар дэл юу ала. Гинт санаанд орно. Астер гэсэн. Тийм яг хоо энэ нөгөө эмдээ тэгээд ордон мордон гэж штэ одоо тийж нэлээ нөгөө хайрлагдсан одоо хатан гэсэн юм тийм. Юу нэг их их аялдаг баха тий өрөө. Би нөгөө одоо сүүлийн үед жоохон аялахаас холдчихжээ. Аа. Нөгөө ингээл 20-д таахч ингээл аа за шүү. Би одоо ч 20-д таа шүү. Зүгээр нөгөө 20 одоо нөгөө ихний хэсэг үед бол бүх юм л сонирхолтой санагдал ёо ингээл тэрч газар очиж энийг ч үзмээр ин тэрийг ч хармаар ингээл ганцаараа ингээл бараг л зүгээр одоо ингээл гэртээ ганцаараа сууж ерсэж чадахгүй гараал хаашаа чамаг алхаж болохоо тийм бүх юм айл юм шиг санагдаад тэгдэлээсэн одоо л жоохон хавэ тэт сэрл даун их тийм сониуч байха байх нь бас дагсаад байгаа ч юм уу. Тийм ерөөхдөө нэг юм ер нь энэ дэлхийн хүмүүс чинь яаж амьдраад байгаа юм хаана нь юу болоод байгаа юм гэдэг чинь ойлгоод хэлсэн юм уу? Өөр чи одоо хамгийн зүрх сэтгэлч үлдсэн аялал чинь гоё
газар ч юм уу, ямар газар байна? Ингээд одоо дурсахад аюу гоё гэдэг. Тийшэл дахиж нэг очихын саан ч юм уу, тухайн тэр газар мэдэрсэн юу ч юм. Тэгээ одоо санаанд орж байгаа хамгийн гоё бэстэй. Би нөгөө оюутан байхдаа work and travel Америк явжсэн байхгүй юу? Аа. Тэгээд нөгөө тэр үед би ганцаараа нэг далайн эргийн нэг жижигхэн нэг газар пицца хатдаг байсан юм хөөх юм чи. Тэгээд тэнд ингээд яаж би одоо ганцаар тэнд яг орсон би ерөөс ойлгохгүй. Тайдаш тэгэл шууд авах юм тий. Яаж явж байгаа тэгээд үү? Тэр яаж одоо очив юм бөө мэтэл юм юуч мэдтгүй л байсан да амарчсан. Гэтэ яг хаа англи хэллэлээр ярьчин гээл итгэлтэйл явсан байна. Тэгээд тэнд нөгөө очсон чинь тэр үед тэр working travel гэдэг юм айгүй скандал болол ингээл бараг л эмэгтэйчүүд нь тэнд очиод мөнгө төргөө ажилгүй болол виз нь худлаа болол би юу нэлсэн ч шиг одоо ингээл амар янз бүрийн юм сонсогдсон шүү дээ. Нөгөө хүүхдүүд тэрэг мэрэг төрсөн гээл. Тэгээд айгүй айжсэн. Тэгээд намайг очоод тэр би чимдантайгаа шууд ингээл тэр пицца хат руу ороод оо би энд ингээл ажиллах хэвстэй хүн би гэсэн чинь тэр менежер нь юу яриад байгаа? Чамд ажил байхгүй шүү гэж. Тэгэл би амар айгаал тэгээд юу гэсэн үг яхара гэж бодчихвол тэгээд очих тэр газ одоо очих хонох манах газар ч яггүй байр мараад шидэг байж байгаа. Яаж очисан мэдэхгүй ингээд тэгээд тэнд нэг бас Молдовоос бах охтод ирсэн. Долуула нэг байшинд амьдарч ирсэн бас тэр бицаадад ажиллаж байгаа гэд. Тэгээ би ингээд чиндантайгаа гадаа сууж ирсэн чинь тэр нэг охин хурж ирсэн. Сайн яг чи манад нэг байр болоо манад түр байвал бай. Тэгтээ чи мөнгө өгөн штэ гэд. Тэгээ бид ч мөнгө өгөн штэ. Тэгээд тэр нэг Молдовын 7 охинтой 8лаа ингээд нэг жижигхэн 2 өрөө байранд амьдардаг байсан нэг сар. Тэгээд тэр үед би анх очихдоо хэнийг ч танихгүй ингээд Ааз ганцаараа тэгээл жохон бүгдэд гадуурхагдаал тэгээд ажил мэжлгүй яана гэж хэлсэн чинь 7 хоногийн дараа надад ажил өгөхөр болоод тэгснээр би тэр газрынхаа менежертэй найгуу сайн найз мэж болоод тэр хаваараа 7 малуудаа дээдлээд ингээд хажуугийн газар бас нэг ресторан 7 малуу танаас бичмэт юм болоод тэгээ тэр өөрөө хаваараа айгу олон найз мэстэй болоод би сарын дотор тэр газарт ингээд бүр амар тасаад ерөөсөө явах хэрэгс явмааргүй. Яг кинонд гардаг шиг юу бол юм шүү те. Ямар ч хот мэддэг үү те. Ерөн кинонд гардаг шиг тийм байсан. Би нөгөө нэг Америкийг ингээд кино нэрэл харсан шүү дээ үрдэн те. Тэгээд гэхдээ би тэр кинон дээрээс л би англи хэлээ сурсан. Одоо тэгэл тэр шиг л ингээд ярьж одоо ярьдаг юм байна л гэдэг англи хэлийг тиймлгээ ойлгоцсон байсан болохоор тэгээ ярьсан чинь хүмүүс намайг чи худлаа Америк ингээ өөр мужаас ингээ хөөгдөж ингээ ирсэн бидтэй битгээ худлаа ярьд ингээ худлаа өөр мужаас цухтааж ирсэн бижиж мэжиж ийм амир англиар гэдэг Америк шиг ярьж мэрдэм бижиж худлаа ярьлаа энтергээд хүмүүс нь тэгж хардаг сэрдэж мэрдэд тийч мэгдэг байсан. Тэгээл тэр ажлынхаа газрын залуутай дээд интерт яваад би тэгээд нөгөө тэр маань намайг ингээл битэр одоо кино минь үзчихэл намайг гэрийн гадаа ингээл машинтайгаа буулгаж өгөхгүй л тэгээд намайг үсээс гээд байгаа ч юм шиг ингээл сонирн байдалд орж ороод яг энэ кинонд явдаг шиг. Тэгээд нөгөө би ингээл цаа би буулгаж байж байгаа ч гэхэл ингээл нэг яах гэж байгаа гэдээ жан жан гэж. Тэгээд тэр мэри үеиг ингээл батхаар яг л тэр Америк кинон дээр тинейжрүүд ингээл яаж амьдэрдэг гэсэн бүгдээрээ машин унаад явдсан байх. Амар холмол амьдэрдэг. Гэрүүлөөгөө сургууль руугаа ажил руугаа бүгд машинаар явдсан байх. Би биэндээ ингээд баг ингээл би чамаг үнсмэрэн тэрмэрэн ч юм уу тэр мэрийг амар нээлттэй ярдсан байх мэн гэд тэрийг бүр яг л кинон дээр шил байдаг юм байд гэж тэр үед ойлгожсэн. Аа. Тэр газар руу нэг ахад нэг очоод нэг тэр хаваар нэг явчих юм гэж бодоод байгаа хэрэг. Гайд урсамж шүү дээ. Хэр удаасан тэгэл тэр газар? Тий. Хэр удаа юм? Би тэгээд тэр газартаа уул нь ол нэг гэрээгээрээ ол би 3 сар ахс байсан. Тэгсэн чинь би 1 сар болонгуудаа ажиллаж барьжгаад манай хажуудлын мужид манай хамаатны ихчүүд гэсэн юм. Тэгээ би олон би тэр ихч тэр очих гэж бастал ямар хийж байгаа байхгүй юу? Тэгээ би тэр менежертэйгээ яриад намайг ингээд явуулчих төхөө би өөр газар руу очиод ажилд орчээ. Эндээс нүүхж байгаа гэсэн чинь үгүй чиний виза чинь цуцлал нь одоо энэ ажлаас гарах юм бол намайг жоохон сөрдүүлээд исэн. Тэгээ би өөр менежертэй ярьсан чинь үгүй чи сайн гоо болохгүй юм байхгүй виз мэс чинь цуцлахгүй болдгийн чи сайн ууж мэлэдгүй гад үзгээд. Тэгээд би
амар л хэцүү байдалтай байгаа юм шиг гуйж мэж байгаа гэсэн чинь за за яав тэгээд виз чинь цоцлохгүй. Тэгтээ яав чи өөр газар юм л ажиллаж болохгүй штэ гэж хэлсэн. Тэгтээ тэгээд болсон штэ. Тэгээд сар болчоод их рүүгээ яваад тэгээд тэрэгч тэгээ үлсэн 2 сар өнгөрөөд тэгээд 3 сар болчихсан байна тий. Тий. Тэр виз нугаса тэр үе тэгэж дуусчихсан тэгээд 3 сар л идэв дээ штэ нэг өөр чинь явж байна. Work and travel гэдэг айго хүүхдэд явдаг байсан тий. Би бас явах гэж үтсэн л байдин тэгээд тэгэл яваг. Нэг аймаг бүр хичээгээгүй тэгэл яваг. Тэр үед айго явсан. Манай найзад мэдээ тэгэл бүгд бахал хүмүүс явчихсан шүү дээ. Өөрөөр хот руу яваад. Тий, дүндээ өөрөөр явчихсан. Аа. Тэгэл бүтэлдээ бүтлэхөө янз бүр тэгээд янз бүр юм байна тийм шүү дээ. Тэр үеэс яваад тэгээд виз мэзээ өөр төрөл болгоо сонгуулаад үлдсэн юм байна тийм ээ. Визийн өөрчлөлөд тэгээд үлдчихсэн юм байна шүү дээ. Сургуульд мургуульд ороод. Амар юм дээ. Тгийж очисон визэд юу ачт юм бах та? Яг уу тэр нэг мэдээж нэг амар байж тэгтээ тэр оцсон газар нь одоо нөгөө харч хандчих тийм хилээд өч хамаатан садаа байж аж тусалцаа аваад тэгээд яаж байгаа. Я гав ганцаар очичоод за за би үлдлээгээд үлдэж болохгүй л хальтаа. Самар шүү дээ. Тийм л хэ. За окей, энэ яа. Би нэг ийм асуулт зүгээр асуулчих тий, зүгээр боддгийн ингээд өөрөө ингээд амар гоо нийлдэхтэй шүү дээ тий. Блог блогн дээр ингээд яг өөрөө байж чаддаг гэж боддог байхгүй юу? За тий. Тэгээд ер нь өөрийгөө олох тал дээр өөрийгөө яаж олсон бэ? Ер нь одоо яг хүн яг ер нь яаж өөрийгөө олд юм бэ? Тэг өөрийгөө олох л яаж байгаа шүү дээ. Би одоо ингээд одоо ч гэсэн би одоо ч гэсэн ингээд ёо яанда одоо би үлсэн амьдралаа яаж өнгөрөх вэ? Үлсэнтэй ингээ юу хийх вэ гэл агөөх дотроо агөөх зөрчилдөнтэй л яаж байгаа шүү дээ. Ер нь миний бодлоор хүн энэ юунаас нэг цогтж чадахгүй одоо хизээж амжирахгүй хаа. Угаасаа бүх хүн амьдралыг бүгдийг нь ойлгол. За за ингээл би ийм л хүн юм байна. Хүмүүс ийм юм байна. Амьдрал ийм юм байна. Ийм юм л хийж амьдрах юм байна ч юм уу. Бүгдийг ингээл ойлгол. Ингээл амьдралыг шууд мастер хийгээл ингээд бүх юм гоё бол амьдрна гэж байхгүй шүү дээ. Үргэлжил проблем ара араасаа байнга шин шин юмнууд гарч ирж байна. Одоо л гоё боллоо гэж бодчихэд л тэрэнд болохгүй, энэ ч болохгүй ингээл. Тэгтээ яг хөө тэр өөрийгөө олох молох гэж хүмүүс аяга. Одоо би одоо салхгүй л явж байна. Тийм би бас олохгүй л явж байна. Гэхдээ тэр нэг өөргөө олох гэдэг тийм бат нэг тийм том юм шиг санагдаад байгаа шүү дээ. Нэг амар юм ер чинь. Энийг олоод окей энэ юм байна гэдэг үү. Одоо ингэж олох гэдэг чинь юу юм те? Би өөрөө юунд дуртайг мэдээж авах юм уу? Би өөрөө сайн бод чанаруудыг хүлэн зөвшөөрөх юм уу? Тэр одоо хоббигаа болоод тэр өөрөө амьдрахаа хэлэх юм уу? Одоо мэдхгүй шүү дээ. А зүгээр яг хуу энэ амьдралаасаа би одоо надад энэ өгөгдсөн энэ нэг насныхаа амьдралаас би юуг ингэж өөрөө гаргаж авч юуг туулж юуг ингэж одоо олж авчаад би өгөх вэ гэдгийг хаал олчих юм бол тэр бол харин нөгөө одоо тий одоо ер нь яачаад өхмээр энэ юу бүтээгээд юу үзчихэд яаж юу мэдэрчээд өхмээр энэ юм уу тий тэр л тэрийг л мэдчих юм бол жоохон ингээд амьдрах нөгөө чиг баримжаа нь арай тодорхой болох ба а тэр хооронд ч нөхөн ингээд уурлан уйлн одоо цөхрөн юу байдгийг ингээд амар олон юм тохиолдно тэгэл өөрөө бараг сюрприз хийгээд сонио сонин өрөөнч мдэггүй сонио сонин зан авир гаргана тэгэл янз бүрийн юм болно ш тэгэл яг өөрийгөө ололлох гоё болчихгүй л ба Тэгээ явцандаа тэгэл нилэн л их өөрчлөгддөг бах тийм хүн. Хүн тэгэл янз янзаар яг нэг хүн өөрчлөгддөг гэж нэг ярьд тийм байсан юм. Биний бодлоор үгүй баха. Тэгэл өөрчлөгддөг юм шиг. Тэр нөгөө хүн өөрчлөгддөг. Та хоёр нөгөө bridesmaids үзчихсэн үү? Bridesmaids гэдэг нэг кино. Нөгөө дөрөв найз нөгөө нэг нөгөө нэгнийхээ хормонд нөгөө явах гэдэг тэгээд амир бүтлгүүтэй л яаж магаалж гэдэг юм яалаа. Чи дэр үеийн кино яг уу? Нэг тийм гараг нэг 10 орчим жилийн өмнө гарсан баха. Тэрэн дээр нэг тийм гардаг диалог гэдэг чинь нэг хоёр ингээд хөхөн би биндэ амар дургуу. Тэгтээ ингээд нэг юмний хоёр талаас нь яриад байгаа байхгүй. Тэгтээ хоёрынх нь зөв. Яг тэр би биний га даах хга зүгээр дийлх гэдэг яриад байгаа. Нэг нь хөхөн. Тэгэл эцэс хүн ер нь л
өөрчлөгддөггүй штэ хүн юм л өөрхөрл байдаг хэвэрэл байдаг штэ гэсэн чинь. Угүй угүй тэгээл тэгтээ хүн чинь өөрчлөгддөг л хэвчтэй. Чи одоо хэдэн жил өмнө хөснөөс өөр л алсан байдаг гэж ингээл тэгсэн юм нэ. Угүй тэгтээл хэдийн өөрчлөгдсөн ч гэсэн би хэвэрэл байгаа штэ ер нь бол. Тэгэл ингээл яг л ингээл тэрнтэй л яг адилхан хүн зүгээр нэг мэдээч яг нэг хэвэрээ байхгүй. Одоо ингээд юу ч л ингээд цагийн эхэнд илэгдэн мэлэгдэн одоо уужрын дан туусан болно. Гэхдээ тэр нэг бейс нэг хүний ямар зан чанартай, ямар сэтгэлтэй, үзэл бодолтой юу гэдгийг ямар нэг юм өөртэй гэдэг нь тэр хүүхэд мөх насанд ингээд жоохон хоримтлагдал тэгээд тэрүүгээрэл байх л ах. Тийм шал өөр хүн болж бат чадахгүй шүү дээ угаасаа. Тийм л ах тийм. Тийм. Яг үзэл бодлол өөрчлөгдөж болно шүү дээ. Урд нь одоо жишээлбэл энэ би айгу муухай муухай бодгоо л хэлсэн бэ. Нөгөө сэрд ингээд айн болоод дөрүүж ирж байгаа энэ цэр мэрүүчүүдийг хараад би ёо ингээл уус ормоор дайнтай ингээд байж яхаараа гар утсан уцтай явчихдээ яаж энэ хол зам их тэгээд гар утсан уцаа барай туулчдээ эдрийн амьд тийм хэцүү биш л яаж ч гэдэг юм тийм хажааж маж хийдэг байсан. Тэгэл бараг л хувь тавиландаа илрээл бараг л дайнда тэгэл бараг үүрэх төс төрчих гэдэг юм уу. Тэр мэр бодчихсэн бодлоо би бодход л одоо өөрөөс ичтгэ. Яасан муха хүн чанаргүй тийм хүн чинь ингээд сайн сайхан амьдралын төлөө амьд хүн болгон зүтгэх хэрэгтэй. Тэгээ ингээд герман руу ирж сайхан амьдралыг гэж дөрүүлж ирснийхэн төлөө тэгж хэлвэл ясгүй ч гэдэг юм уу. Тэгээ үзэл бодлоо өөрчлөлтөө тэг юм шиг санагдаж шүү, тэ. Тухайн юу давж туулж байгаа. Тийм. Шултаалал. Тийм. Аа, нөгөө сошиал дээр, Instagram дээр ч юм уу, за Facebook дээр хаваа да. Instagram дээр ер нь одоо ер нь сошиал дээр яа өөрөөрөө байх тухай юу гэж боддог юм. Одоо би болохоор In Her Shoes-ийг болохоор Instagram нь айгүй гоё юм. Зүгээр л өөр хон хүснэр байдаг. Байдаг тийм. Хүснээ бичдэг, хүснээ оролдог. Юу нэг олон хүн тэгдэггүй хаа охтууд аа гацсан зургийг оролдог шүү дээ тийм үү. Бара нөгөө тийм муухан гарсан зураг яг хөө за оролдог байлаа гэхэд бичдэг юм хүмүүс амар нэг тийм хамаагүй чөлөөтэй өөрийнхөө хүмүүс юу гэж бодох нь хамаагүй гэдэг хүмүүс байдаг ах гэхдээ цөөхөн байдаг хаа. Ихэнх нь ер нь тэгэл ингээд бодлоо бичих юм аа одоо хүмүүс юу гэж боддог юм уу? Тийм тийм. Эсвэл тэгэл жоохон эвгүй юм аа, хүн уншихад эвгүй юм аа ч гэдэм юм уу, тий. Нэг тийм ч юм уу. Эсвэл хүн харахад эвгүй юм аа ч гэдэм. Тэр тал дээр юу ч гэдэг байм. Одоо яг үндэ л намайг ээж мэж маа ч юм уу, чи одоо ямар сайн юм бичсэн юм дээ. Тэргээл тэгж байгаа штэ. Одоо хүн амтай хараад юу гэж бодох юм бэ болооч дээ. Эсвэл чи энэ зурга болол та одоо эн чинь ингээд амар хамгийн жийл гарсан байж тэг гэдэг юм уу. Тэгэл тэгэн штэ. Гэхдээ надад ингээд өөрөнгө гисэн им зарчим байгаа. Мэдээч хэрэг би нэг юм одоо пасмус хийчихмүүтэй за арайч хэтрүүлчихв үү. За энэ арайч төмөч олчудаа гэл ингээд тэрнээ жоохон санаа зовох юм тэр байна тийм мэдээч би бусдаас хөө юм чи би бусдаас бас л байна тийш хайжлаага одоо шууд л би ноостэ нэр хин ч яасан ч надаа хамаагүй бистэ шууд л бүх юм л өөр хөрөө хийн гэсэн юм байхгүй штэ. Тэгээ жоохон мэдээж хэмжээ хязгаартай байх хэрэгтэй. Тэр хязгаар нь болохоор бусдыг зүгээр хохироодгүй, гондоодгүй байх хэрэгтэй. Тийм зарчимтай. Аа тэгээд одоо гинт хэрэггүй хүн зүгээр ингэж нэг амьдарч иж яагаад айж байгаач одоо яа зүгээр чөлөөтэй байж болохгүй. Би ингэж яг би тийм манай нэг найз надад хэлсэн л дээ чамд ингэ байгаа энэ занчин бол айгу лакшери шүү дээ хүн болгонд байдаггүй чи ингэ хизээч юмыг хийнийгс ч одоо нуух ясгүй ч гэдэг юм уу энэ лакшери гэд хэлжсэн яг уу миний бодлоор тийм н тийм бах гэхдээ би дотроо бас ингэ л амар гойс тэмцэн болсон амт юм биш шүү дээ одоо би ингэ л оо но бист I don't give a fuck те бүх юм надад юу ч хамаагүй би бол ингэ л яг өрхөрөл байна. А хин нэг над руу хурж ирээ. Чи арай энэ ч тэгсэн биш үү, ингэсэн биш үү гэнгүүт би бас тэгэхээр унаа штэ зэрэм үүд. Оо нэр арайч ингэч үү, арайч л би арай л ингэдэ хитрхийн юм нэг дураараа байдсан болов уу гэд. Гэтэ тийм түрүүний тэр нөгөө зарчим байгаа хүн гомдохгүй, хүн хохирохгүй байх хэвээр. Тэгээд дээрэс нь зүгээр юм үнэн байх
гэдэг нь миний хувьд хамгийн чухал зүйл. Аа. Яа тэгвэл тэр үнэн чинь ингээд ил болоод худал байсан гэдэг нь ил болоод ирэхээр л хүний өвдөгдөн шүү дээ. Хэцүү нэг юм факт. Аа. Тийм болохоор би жишээлбэл өөрийгөө айгүй гоё хүн гэж одоо юу гэдгийг сурталчлаад гоё юм шиг одоо эерэг позитив юу гэдгийг гоё гоё юм бичээд бариад ингээд явж хагаад яг үнэндээ миний жинхэнэ төрх шалт тийм биш хац чинь тий би тэгж хүнийг ингээд хуураад ингээд одоо хүмүүс чинь яач вэ штэ нэг урам намгарч штэ тэгж хүний урмыг хулмааргүй тэгээд энэ одоо хүмүүс бүгдээрээ төгс биш бүгд л дотроо ёо яах вэ би яад юм бэлээ надад хэцүү байж шүү гэдэг юм уу бүгд тийм моменттай байгаа. Тэр моментт нь гол нь сайн найз нь болоод өгч хэрэгтэй шүү дээ. Тэгжээж бид нар чинь энэ хүн байх, хүн чанартай байх гэдэг юмараа холбогдож байгаа. Тэгэхгүй ингээд нэг гоё байгаал ингээд гоё байх бол тэр бол нэг тэр нэг тийм гоё тий, тэгтээ тийм нэг баригдахгүй зүйл ахгүй ингээд хүрхгүй, хүнд ингээд хүрч өгөхгүй. Аа яг үнэн юм чинь болохоор хүнд ингээд яг хүрдэг ч юм уу? Тиймэрхүү зарчимтай гэдэг болохоор би жоохон хийсэн юмдаа тэгээд яа за арай л жоохон аим шач удаа гэж бодсон ч гэсэн нэ за би ямар яг үндэ ямар тэгсэн биш юм гэсэн чи тээ. Тэгээд надад бол амар гоё тийм урам ахаа би бас ингээл найзтайгаа хамт амьдэрдэг тий roommateтэй ингээл би энэ ихний датас дада мана энэ подкастт орно чи ингээл хардаа марда амар гоо инстаграм өө би бас тайл тамаа л би дөрөж шууд агч байгаа тийгэл амар кул амт чи зүр блог ин унш мош гэлээ амар тийгэл ер нь амар гоё санагддаг тийгэд октодод бас нэг оо сошиал хэрэглээд тэрийг бас зарим үед бас ингээл дарамт болоод идэв чи тий ингээл зураг оруулахтай за одоо ингээл хийж лайк дарахгүй байх юм тий. Би одоо аим гачин зураг оруулаа. Эсвэл юм биччихэл тэрийг устгаал ямар ч юм капшн гоо оруулах юм тий. Тиймэрхүү янз бүрийн эсвэл өөртөө нэг тийм сошиал хэрэглэж байгаагаараа илүү дарамт өгөөд идэх юм уу? Тийм биш зүгээр тийм моментууд байга штэ. Аха би ингээл заримдаа бас юм хэм биччихэл тэгэл яа даа шанхыг биччихлээ гэл. Асууж мусгаал тэгээд тийм үе мэдээж байгаа шүү дээ. Дандаа лаг гоё бүгдийг мэдээл байна гэж аахгүй шүү дээ. Зүгээр нөгөө харинуд би нөгөө түрүү одоо түрүүний хэлсэн шиг тэрний хүн зөрөвтэй тэр үед авах хэрэгтэй аах нөгөө чи ингээд үл өдрийн тэмдэглэл биччихээ дараа нь ингээд хүн уншихгүйгээ бодоод байдаг гэсэн шүү дээ. Тэр шиг ингээд тэрийг нэг удаа нэг хүмүүс яг уншуулаад одоо ингээд окей уншсан чи юу ч яадагчгүй юм бэ гэдэг нэг мэдээд авчих их л хэрэгтэй. Тэр үеийг ингээд авчих юм бол арай нэг гайгүй. Яхан зөрөгтэй болоод баг албаар за уншгээ баг өгч юм яхан тий баг дилгээд ер нь нөгөө өөртөө ихтэй байдал чинь хамгийн хүчтэй хамгийн одоо бус тамаас булаад авч чадахгүй хамгийн гой зүйл шүү дээ. Аха. Жийл өөртөө итгэсэн байхад өөр одоо яаж чадахгүй шүү дээ. А тэрийг л олж авах хэрэгтэй байх. Тэрийг л олж авахын тулд одоо бид нэр амьдраад яваад байгаа шүү дээ. Аха. Мэдээж ингээд 100% үрдэ итгэн гэж ахгүй тэрийг авахын тулд ингээд үргэлж бид нэр өөрсөндөө сануулчих хэрэгтэй дээ штэ дандаа гоё юм үзээд одоо ингээд намайг уншаалаа гэж бодлоо. Одоо нэг тийм сэтгэлээр хүмүүс унана тэгин гутай за нэг тийм үзчи тийм сонсчи тэрийг уншчи тэрийг харчи за ингээд гоё болчихлоо нэрэл тийм шүү гэд хүн ингээд алхам тутамдаа ингээд одоо цэцгийг усалж явах хэрэгтэй гэдэгтэй адилхан л алхам тутамдаа өөрийгөө бас тийм ямаар ингээд усалж байхгүй бол дандаа тэрэнд итгэлтэй өөртөө итгэлтэй явна гэж байхгүй юм чинь. Тиймийн тулд л ийм янз бүрийн блогер тэгээл нэмлэгээс юм юм зэрэгт хүмүүс чинь. За тэгвэл энэ her shoes-ийн the inspiration of the them мад бүр ийм орсон те бүр аим хчмалцсан үедээ буцаага тэр итгэлийг олж авдаг юмнууд юу гэдэг вэ? Юу гэдэг вэ? Ямар ч юм дарддаг үлчэж болох юм те. Тэр тэл. Тэг. Тэг. Тэр үед юу туцаад гой тэргэх авдаг юм чи. Би сайхан ингээд энэ тухай айгуух бодоод байгаа юм. Бодоод хэвсэн. Хүнд ингээд бүх юм байлаач гэсэн хүн л байхгүй бол хин хүн юу ч байхгүй, хин ч юу ч байхгүй гэсэн үг. Тэ? Одоо надад ингээд айгуу гой хүлхтэн ордон мордон байлаач гэсэн дэ би тэрэн дотор ганцаараа байх юм бол ингээд надад ямар ч байхгүй байхгүй юу? Аа. Тэгээ юу ч байхгүй байгаа тал адилхан. Аа.
харин би ингээд агуу дотор ганц амар даарад байжсэн гэсэн миний хажууд надад тайртай хүмүүс маань байвал надад ингээд бүхэн байгаад л адилхан мэдрэмж төрөжтэй. Тэр шиг би ингээд хүн хамгийн гол нь ганцаардахгүй юм би ганцаараа л ийм надад хэцүү байна да гэдэг мэдрэмжийг авахгүй байх нь чухал гэж боддод байгаа юм ер нь. Тийм болохоор найзуудтайгаа ойр орчмынхаа хүмүүстэй амар сайн ярилцаж тэднэрт ч ихсэн хэцүү юм тохиолддог гэдгийг мэдэж авах. Тэгэл тэрний чинь төлөө бас кино мэнд байгаа шүү. Кинон дэр зовж мовж байгаа хүмүүсийг харахаар чи ой ой ингэдэ шүү гэдэг. Ингэд тэгээ жоохон тийм урлаг мурлагаар ингээд тийм гоё мэдрэмж авч өргөө тэгж босгож авах. Хэрэгтэй баха. Тэгтээ би бол амарж байгаа үедээ бол үнээр амар амардаг. Бүр ингээд энэ за энэ Тэгээ наваа динтнэ, арай динтнэ гэдэг юм. Энэ одоо ингээ яг өгч байгаа мэн л гэж хүн бодохоор тэгэж амирдаг. Нэ бүр ингээд нэрэл за энэ өстө энийг бүр одоо яг сэтгцэн имчид аашиж үзүүлэхгүй бол энэ ч одоо бүр яг ялдаабар гамаа хөдлөх дээр гар чадчихаа бол бас зүгээр штэ тий. Яг тийм би миний талаар цаагуура өөргөө гарч мэдчихэд юм шиг юм юм байд юм дүү. Яг үндэ ингээд нөгөө ямар жоох үедээ би зүгээр хүмүүсээс л одоо гоё үг сонсгох хүсдэг ч байдığım уу тийм болохоор л ёо надаа амар хэцүү байна тийм баг л өглөө мөхлөө гэж байгаа ч гэсэн тэрний мань хариуд хүмүүс нэг үг хэлээ штэ гуй чи тийм штэ чи одоо ингээд чи одоо амьдралаа харж юм байна гоё энэ төр гэж хэлэнгүүд би ингээд окей that's what I want наад чи би сонсохгүй л худлаа ингээд байгаа штэ гүндээ би хэлж байгаа штэ юу гэж шууд өгчхөө тэ гээд таараа тийчээ тийм шиг санагддаг. Гэтэ яг өөрөө өөртөө болохоор дотроо тэр үдэ үнэхээр л өөхгэд байгаа юм шиг л өөхмөр байгаа шиг л тийм. Би нөгөө өөрөө чинь сторисыг харддаг байхгүй юу? Тийм. Ингээл яг ингээд мэдрэмжээ өөрөө ерөөсөө нуудгүй шүү дээ, тий. Ингээ надаа ингээд амар хэцүү байн, сайд байна гэх тэр юм чинь амар таалагддаг. Тэг ингээд ингээд тусламар юм шиг ингээл нэг юм байгаад байдаг. Тэг яаж яг туслахаа мэдхгүй. Тэгэл тэгэл нэг юу гэдэг байсан. Харин тийм би тэрнээсээ жоохон санаа зовдөш. Би ингээд нэг амар хохирогчийн юм дүрд тоглоод байгаа юм шиг тэр үедээ. Тэгтээ би зурхаагаа уншсан чинь угаасаа тийм тэрүүгээр угаалсаа жоохон ямар орд вэ? Тэгтэл юм билээ л тий. Жоохон тийм хохирогч байв. Загсны орд. Оо. Хамгийн ямаа орд шүү дээ. Тэгээд тийм хохирогч юм шиг тэгэж тоглож ингээд амир хүнээр өртөж мөрөдөлж одоо тийм хэсэг бас надад байт юм билээ тийм. Аа. Тийм би тэрийгээ бас нэг уухгүй тийм худлаасаа амир худлаа мэд мэдэхгүй л дээ. Ямар худлаа яа яа ёо ёо гэдэг л тийм. Зөвхөн зүгээр амир хэцүү байгаа гэдгийг хүмүүс жоохон ингэ хэлүүлхийг. Тийм. Дуугаа ганцаараа ингэж байдаггүй тийм хэцүү байгаа шүү гэж мэдүүлхийг хүсдэг юм шиг байгаа. Аа. Би бас тэрэндээ гэхдээ санаа зовдөн шүү дээ. Одоо ингээд амар том болцсон байх хэрэгтэй гэж ээж. Тэгээл ингээд стор юм шиг тэр тэнийг юм бичээл. Гэхдээ надад л юу гэдэг юм таадаг юм уу? Тий. Тэр нэг хурчин нэр тэгдэг гэж байна уу? Өглөө өөрийн ёо. Аха одоо ч гэсэн тэгдэг. Одоо ч гэсэн тэгдэг. Яадаг? Яадаг? Бөөлж удаан шиг ингээд амар муухай дуу гаргаад яваа амар муухай юм. Oh my god. Юу ийг гэж дуурайд дий. Тэгээ нэг агаад тийм үгүй like every day. Oh my god. Every day. Яг тэгэхээр манай хүн юу юм шиг үлээ? Сонин зардаг хүн байхгүй юу? Аа. Тэгээ нөгөө сонин тараадаг ч юм уу? Тэд нар чинь айгүй эрт босдог ч гэдэг бүр ингээ хүмүүс босгоос өмнө сонгол харгаа яддаг шүү дээ. Аа. Тэгээ яг дөрөө мөрөө гэж босдог байхгүй юу тэр өвөө? За. Тэгэл бүр ингээ л яа бүр энэ ямар амар ингээ бүр. Яа. Үнэхээр муухай дуу гаргаад өгдөө. Би тэгээд тэрийн нүрдний амьддаг батныг анзаардгүй байсан юм аа багтаа сони. Тэгээд одоо ингээ өвөл олоо цанхаа хаалсан байгаа ч гэсэн тэл амар мий сонсогдоод байдаг бол. Сүүлийн үед эсвэл өгөөд энэ юу болчихсон. Арай яагаад байгаа юм бол? Та чи өгсөн юм болоо. Арай яагаад байгаа юм болоо. Хөөх юм тэ. Юу германэр мэл мэдтгэм үү? Ямар ч хэл мэл мэдтгүү юу? Жохон тийм. Энийг инэтгэх хүн байд энэ. Тэгээд бүр нэг хүн рүү баг нүдрүүлж хандсан юм байна тийм үү? Тэр нэг бахан энэ тэгүүл л байдж шүү манай тэр ажилтайд. Аймаг карай хийж идэж гин үү? Тий баг тий. Баг л тийм үү нүртэлэл явж идэж шүү дээ тэгээд. Би баг заримдаа тэгээ нүртэлж яждаг хоног. Дуртай бол нь юм.
Миний туфтаа л гой амттай л байл юу ч хамаагүй л юм. Ихэвчлэн Монгол хол хийдэг үү? Ямар хол хийдэг вэ? Би тэг ян зүри. Би сүүлийн үедтэй хоол хийхэд болсон. Яг л ганцаараа амьдрахаар хүн гээл дандаа ганцаараа өөр өөртөө хоол хийж идэл. Тэгэл амир уудахтай. Тэгээд тэр нэг яг өөр хоо ямар амттай хийхийг мэдж байгаа. Тэр нь яг дахин аваа яг адилхан амттай л хэл амир тэг нэг хийхээр жоохон ахиухан хийж гээд тэгээд тэрийг дахиж идэж мэдээд уусаа хоол жоохон. Яа, би бояг хийдэг. Тэнд ногоо мацах авчгаар чинь тэрийгээ дуустал нь хэрэглэхгүй бол болохгүй юм уу чинь. Тэгэхээр одоо би нэг удаа дахианы мах авч байгаа бол би дахианы махыг дуустал нь дандаа дахиад нь тийм тэр хоорон ээлжилж чадахгүй ч юм уу ингээд ногоо могоо авчгаараа ингээд муудах гад тэрийгээ муудахаас өмнө ингээд хэрэглэх шүү бас тий ганцаараа амьдрах. Тэр хоол унтах. Тийм. Би ч гэсэн хоол маар ганцаараа амьдчих та хоол баг өдөр нь хоол хийснэ өдөр нь хийснэ оройн нь хийснэ үлтгэлийн маргааш өглөө нь хийх гэдэг юм бичээ ста муу юм байна. Харин тийм. Харин тэгэл. Харин уулын муу хоол хийдгэнэ баг. Харин тийм. Муу гэдэг нь тэгээд яах вэ? Таа болоод байгаа юм шүү баг. Хасан цай уу гэсэн. Энд тийч манай Монголын тийш тийм. Монголын бүр амар классик хоол болсон биз дээ. Тийм, best combo болсон биз юм дээ. Тийм. Одоо нэг юуны талаар хайр дуулалтын талаар ярий аа. Одоо тийгээ. Гой дэйний тухай яриач. Йоо, би бүр сүултээ нөгөө нэг нэвтрүүлэг бол хийх гээд байгаа шүү дээ. Гурлаач юм. Тэгсэн чинь би бол нэг найз огцтойгоо чилчж байгаа шиг болсон. Тийм тийм ээ. Ингээд тийм аяраа. Атал тийм л одоо тийм гоё үсттэй тий. Тийм. Бид хоёр бол тэр нь гоё гэж боддیں۔ Тий. Тий. Тийм. Манай подкаст болохоор тэр нь Тэгээ бас дээрээс нь манай подкаст нөгөө захаа өгж олддук. Одоо нөгөө одоо хүмүүс одоо яг хийлий гэсэн юм аа одоо хайртай хүндээ одоо бидний лөө ингээд захаагаар ингээд явуулж болдук. Нууц захаа. Тэгээ тэрийг бид нэгээд дамжуулж өгөн нисээд бас дөрөөлөд явуулчих талаар ярь нүүрсний хон туршлагыг хуваалцах ч юм уу тий бодол үзэлгээл. Тийм. Тийм. Захаа тэмдэглэж байна. Нөгөө нэг юу нэг фемини нэвтрүүлэг гэдэг байсан шүү дээ. Тэр тийм тийм тийм. Тэр шиг юм шүү дээ. Эсвэл нөгөө нэг Монгол комент чиг ууртай захаач явуулчихсан. Тэр үгүй яддаг энэ төргээ тийм. Тэр одоо болно уу? Гомд санал бол болно. Аха. А миний түрүү асуучихсан болохоор ер нь тийм хамгийн гоё дейт ямар байсан бэ? Ер нь ямар залуучууд тий ер нь хасууд дейт ер нь ямар байх хэвээр тий ёстой бай гэсэн чинь тэрийг сонссон тий сөүл гудамж дээр ирсэн тий дейтний талаар тэгсэн тий тэр л надад үгүй санаад орж ирж байна хамгийн гоё дейт гэвэл аа тий тэгээд тэр л гоё байсан да тэгээд аа тэгтээ дейт болгоно л өөрөнгө сонцлогтой ааш дейт ч хүмүүс Европ хүнтэй үерхэх одоо Монгол хүнтэй үерхэх ялгаа нь юу гэдэг вэ? Би юусэн Европ хүнтэй үерч байгаа юм аахгүй юу? Тэгээд европчууд амар тийм романтик гэдэг үнэн үү? Аа би ер нь бол нөх үерхлийн тал дээр нөх амар туршлага байхгүй. Би Монгол тахтаа ерөнхийдөө сургууль татчихсан миний хүмүүс өргөдгөөс шүү дээ. Тэгээд би нэг жоохон нэг шулуун нэг юм шууд муу затаа болохоор эргэтэй хүмүүс таттай нэг тийж гоё харьцаж чаддггүй. Би өөрөө эргэтэй хүмүүстэйгээ харьцаж чаддггүй. Тэгээд би айгу удаан хүнтэй өргөхгүй явж явж байгаа бүр 22 морьтой дэж лээ тий. Нэг хүмүүстэй өргөсөн. Тэр маань болохоор манай бүр бага ангийн хүмүүс байхгүй юу? Тэгээд наваа баг 7-р ангиас хойш л өргөхий гэдэг гэсэн. Тэгээд л өргөхийгүй тэгээд тэгэл 22-т одоо тэгээд тэр хүчсэн тэр хооронд гадаад мадад руу сургуульд яваад буцаж ирээл ингээл яваад гэдэг үс тэгээд өргөсөн. Яг уу тэрнтэй өргөхөд бол гоё л байсан л та. Ямар ч байсан ингээд хүнтэй хайртай байна гэдэг их гоё юм байдаг юм байна. Ингээд ямар ч хэцүү юм тохиолдсон ингээд тэнд нэг тийм хүн байгаа гэж бодохоор бүх юм амар гоё хөнгөн амар гоё болоод тийм нэг хайрын тийм мэдрэмжийг бол авч исэн. Гэтэ нөгөө тэр үед өргөжсэн үерхэл энд одоо өргөсөн үерхэл хоёр шал өөр. Ягаад тэгэхээр тэр үед ингээд ээж аавтайгаа амьдардаг ус болохоор цаг гараад гоё цугтаа ус дуртай үедээ цуг хонж монж чадахгүй. Аа. Дандаа гарж уулзаж уулзаж байгаа л тэгэл оройтлоо гэл яарал гэл хайрдаг ч юм уу. Аа. Тийм яг л нэг болдоод байгаа юм шиг л өргөжсэн байгаа байхгүй юу? Аа. Аа энд ирснийхаа дараа яг бие даасныхаа дараа
яг хүнтэй үерхэд бол яг л ёстой нэрээ нэг алаан дунд нь л орсон доо тий. Чинка одоо ямар үерхэн гэж яг яад гэх ёстой үзүүлэлтэн дээр одоо тэгээд муудалтан, сайдалтан тэгээл дуртай үедээ нэг ээж аамаа гэж юм байхгүй болохоор гарч ороод өөрөхийн бол шууд очиж мачаал тэгээл одоо нэг кинон дээр л гардаг гэсэн шүү дээ тийм юм. Ингээл уулзмаар явж шууд гэргийн нүдэнд очиж мачаал. Тийм би өөр хүнтэй тэндээс гарч ирч юм лээ. Тэгш бодлоо. Тийм амар муухай болоог үлдээ. Гэхдээ ер нь тийм байсан. Гэхдээ гадаад хүн миний бодлоор за гадаад яг ямар орных гэдэг нь бас хамаа тахал та. За миний одоо хож үзсэн бол болно шүү. Аха. Зүгээр нөө нэг юу аха. Тийм. Нөө орон орны хүмүүс өөр онцлогтой аха. Яг үйл хэл дээр. Одоо Итали, Испани хүмүүс ч өөр аха. Хятад хүмүүс ч өөр аха. Монгол хүмүүс ч өөр аха тийм. Аха. А манай экс бол одоо Герман Австрийн герман тал австрий тийм за тэр ял ялгаагүй тийм тэгээд айгу им романтик гэхээр одоо тийм ер нь бол романтик юм байна тийм нөгөө одоо ингээл манай хүн дандаа төрүүлж басан надаас тэгэхээр би ингээл унтаал үлдэнгууд жишээлбэл би ингээл сэрсэн гэдгийг мэдгдүүлэл ингээл хэрэнгуудаа хаалгад авч масаал эсвэл гэж мгээл тэгмүүд ингээл хурж ирэл шууд за одоо юу уух вэ тхүү цай уух уу кофе уух уу уус уух уу за одоо ингээл басх уу тэр юм аа хөөшөө тийм үү шууд ингээл тийм тэгэл ингээл би ингээл гараа энд ингээл төсчлээ энэ дээр ингэжлээ мэтлээд гэх юм уу шууд яваал маа энэ тасыг түрхэд энийг ингээд ирс наамаа гэдэг ч юм уу шууд нэг юм үйлсээр ингээл айгүй ингээд анхаарал тавьж байгаа нь шууд тэрийг ингээд нээлттэй тавьчдаг тэр анхаарал аа. Миний бодлоор тийм Монгол эрэгтэйчүүд болохоор нэг жоохон арай өөр хаа. Тэгдэг эрэгтэйчүүд байдаг л хаал та. Байдаг л хаа тий. Жоохон ихтэй нээлхэн жоохон тэтгшөө байж маадгүй маа. Нээлттэй байдаггүй тий. Нэг их гарахгүй тий. Нэг нээлттэй биш яг ингээд заримдаа юун дуурлаад байгааг мэддэхгүй өн тэр байдаг штэ уурлцаад ингээд байгаад байдаг. Нэг юм дургуцаад дургуун хүрчээд байгаа тэрийг хэлж чадахгүй тэр юу ир хүмүүсийн юм шилжүүлгаад гэдэг юм уу яа тийм нэг ёо тийдэг хөө бүр би одоо энийг хэлчих юм бол шатсансан болчин одоо нөгөө нэг хэрүүл нэгсэн болчин гэдэг юм уу те нөгөө дургуу таалагдсан юм аа ингээд тэр олон хилээд ах юм бол ингээд тэгдэг эрэгтэй би эрэгтэй юм чинь юм хэлэхгүй хэлэхгүй нэг тиймэрхүү юмда баригдаад байдаг хаа манайхан бас тийм ан тийм юм ялгаатай хаа. Тэгээ би одоо нэг монгол хүн дээр үерхэж шиж мэдгэдэг юм тий. Одоо надаар нэг нэр найзаа хэлж байгаа шүү. Өөрийгөө ямар заадаг сонирхдаг вэ? Монгол залуу. Ер нь. Фи амар сонин тийм жишээлбэл ингээд надаас намхан заяо. А тэгээ ингээд им амар номо тийм бидний шил мэлтэй ч юм уу. Тийм надаас ярамтай гой санагддаг заяо. Яа тэр nerd тийм nerd байвал надад ингээд амар юм. Хм. Одоо юм яа одоо нэг заавал нэг классик юм ихтэй биш. Нэг юм. Нэг typical залуу бол биш яа. Тий. Яг нэг тэр хүний ингээд тэр доторх юм намайг татсан гэдэг нь ингээд айгу ойлгомжтой. Тийм. Аха. Гадаа төрхийн ярих юм бол тийм. Аа, гэхдээ ихвчлэн бол айгүй гадна амар даруй хөмөртлөөсө дотроо бүрээ амар хавьяас тийм. Тэрийг гэхдээ ингээд тэр нь мэдэгддэггүй. Тэр нь ингээд хүн хараад энэ тэр хүний дотор ямар их юм байгааг нь яг мэдчих чадахгүй. Гэхдээ зүгээр яг ингээд яриад эхлэн гууд ч юм уу. Аха. Мэдэгддэг. Гэхдээ тийм бас тийм алзуу юм тийм одоо гаж гаж одоо гаж тийшээ тийм галзуу юм тийм галзуу сонирхолтой байвал гоё одоо айгу хүнд хөгжим сонсдог ч гэдэм үү айгу хүнд тийм хүнд кино минь хүнд урлаг сонирхдаг юм байх манай болохоор ингээд айгу тийм энгийн хүн биш тийм энгийн л хүн тийм аа өөрөнгө сэтгэлтэй тийм сонирхолтой байх юм бол тийм
А тэгтээ амар харвас ингээл нэг амар стайлиш, амар хэтрхийн стайлиш гэсэн ууйн угаас амар хардкор гэдэг юм уу. Тэгэж харагдахгүй. Нууцлаг мал амсах шиг. Ааха. Нууцлаг дотроо нэг нууцлаг. Аа, нууцлаг. Өөр бас нууцлаг гоё. Нууцмал. Биш юм уу чи. Нууцлаг тий. Нууцлагтмал уу? Биш үү те яг. Би нууцлагтмал биш аа. Хэвчлэн тал дээр. Биш аа гэдэг тий. Жохон нууна нууна. Тийм байж магадгүй жоохон ингээд манай TX Max надад ер нь хэлсэн шүү дээ ингээд амар сонио ингээд эмхтэй хүн би чам шиг ингээд эмхтэй хүн харж байгаагүй энэ төргээд им ингээм яам санаа санаа бодож алдаг малдаг гэхдээ гэхдээ тэр юугаараа бас танилцалтаас мэддэг хаа. Ер нь би тэр харьцааг ингээд үргэлж ил романтик байхыг л хүсдэг. Би бол угаасаа амар hopeless romantic хүн. Йоо, харин тийм ээ. Гэтэ заримдаа энэ нүг дотроо энэ хүсээд байгаа романтик зүйл бидрийг илүү зовоод байгаа ер нь. Би бас ингээд амар романтик зүйл агай хүсээд байдаг. Expectation. Кинон дээр гардаг шиг л ер нь байнгын романтик ингээд тий. Тэгээ тэрүүгээрээ баг өөрөө заримдаа зовоод байгаа юм шиг. Тэгчээд тэгдэг. Тий. Юу нэг оختуд юу нэ айгу тийм тэгдэг тэгдэг тий. Одоо нэг нь эрэгтэй хүн хүлдэг гэдэг жоохон хүлэн зөвшөөрөх хэрэгтэй байхгүй юу тий. Яа. Тэгвэл аримдаа зүгээр жоохон юу болт юм. Лес нөгөө юу болж үлдсэн юм лээ жоохон. Лесбиан оختуд чинь би бинийг ойлгоно тий. Тэг тийм бай тэн билээ. Гэдэг үлдсэн нөө. Тэг нэг ч үлдээ. Ялгааг юм билээ. Тий. Ялгааг юм бэлэж гэж тий би тэгж үзег үлдээ. Зүгээр манай найз лес байхгүй юу? Тэгээ би бас тэрний ингээ харилцаа барилцааг энэ сорсохоор адилхан л тэгэл бас ойлгохгүй нь болохгүй бла бла гэдэл тэр нэг тийм тэр хөөс мөс нь хамаагүй л харилцаа л гэж хэлсэн. Харилцаа л бол харилцаа юм билий. Та хоёрт ийм юм байдаг гэсэн одоо ч хэлбэр ингээ амар ингээ нэг галзуу дуртай гэж хэдэж штэ тий одоо яг тинейж үедээ ингээ яг өөрөөсөө гарах одоо гаргамаар гарч болохгүй гэсэн тийм ада юу юм дээр өөрөө чинь амар гайхшруулсан үйлдэл өөрөө чинь гарч ирсэн аа. Өөрч яах хуцаанд чинь. А жишээлбэл надад болохоор надад жишээлбэл ингээд би ингээд X-тэйгээ ингээд богоны буудал үдэштэй train station дээр бас салж байгаа байхгүй юу? Тэг ингээд буцаж нийлэхгүй гэж мэдээд байгаа юм. Тэгээс халаал ингээд богоонтой үйлэл сууж байгаа байхгүй юу? Тэгээ богоон ингээд яг ингээд явахгүй би богоноос өсрөө буцаа. Тэгээд бүр кинонд гарч байгаа юм байна даа. Тэпр үйл аа. Йоо, кино харж байна. Кино, кино. Биш ингээд гуугаар тэрвэлдэл уулцсан шүү дээ. Би тэрийг өөрөөсөө гарах гэж өстө бодоагүй. Яа. Салмааргүй л хэлсэн. Йоо. Тийм. Яг л кино шиг байна тий. Тийм. Тийм байна. Гарч ирсэн. Бид бас өөрөө ямар гарч ирсэн. За бэк эхлэлчдэг гэж би бодож байна. За надаа өөрөөр ингээд цаанаас ингээд нэг юм гээд тэгж ингээд хийх нь одоо чиний pride чинь юу нэ гэж байгаа ч гэсэн тийм. Өөрийгөө барьж чадахгүй байгаа гэх юм уу? Тим нөхцөл байдаг. Нөгөө юм. Нэг тгийг баха би чишг орж ирдгөө надад тийм амар галзуу байсан бүр үгүй ханац бол яг тиймэрхүү чинийх шиг кино болсон уу гараагүй байна. Надаа бас яг санаанд яг орж ирэхгүй байна. Гэтэ ер нь бол мэдээж галзуу галзуу юм зөндөө хийсэн. Зөндөө л ер нь хүн өөртөө итгэж бас итгэх байх уу? Өөртөө өөрөөсөө жоохон айж авах хэрэгтэй юм билээ хүн. Бас яа хүн чинь нөгөө монстер шүү дээ тий. Тэгээд яг ямар үед ямар зан гарах хүн бас мэдгүй л юм хэл болгоно байлаа тий. Тэгэхгүй мэхгүйч яадаг ч гэсэн дээ. Тэгээд тий. Тэгээд тэг яг хэрүүл урал одоо юу драман дээр бол тэгэл нэлээл юм болно шүү дээ бас. Тэгээд яг хуу романтик гэвэл мэдээж бас өндөл гой гой романтик. Одоо ингээл за яг надад дөнгөж цай орж ирж байгаа дурсам чигээр би X тэгээ ингээд гэрийнх нь тавилга хуучин тавилгануудыг хайтаад тэгээд хуучин юмнууд хайдаг тийм газар руу явж исэн юм. Тэр тэдний гэрийнх гэртээ жоохон ойрхон байсан. Тэгээд нэг дугуйтай сандал хайхгаа явж ирсэн. Тэр сандал дээр нэг би суудсан. Тэр намайг ингээд гудамжинд ингээд төрж мөрөөл тэгээд би амар инээж мэнэ лайрлал ингээд
явж исэн ч юм уу тийм. Тийм. Тийм романтик одоо ингээд л их гоё юм хөвчөлтэй тийм нүд бол зөндөл байгаа. Зөндөл болчихсон. Тэгээ би өөрөө жоохон тийм юм амиггүй санаачилдаг байсан. Ер нь ингээд юм их зүгээр ингээд алхаад явахгүй ингээд гоё заавал бүцгэлж явмаар санагдаад байдаг ч юм уу нэг тийм. Тэгэл тэгэхгүй эрэгтэй хүн чинь тэр болгоо ингээд урд дур хагуур ороод ингээд яваад тахгүй шүү дээ. Бид нэр одоо жоохон тийм тэр joyful байдлыг бас үүсгэх хэрэгтэй байхаа. Нэг юм инээж хөөрсөн ингээд playful тийм нэг тоглосон тийм эмгтээчүүд байглаасаа нэг тийм дэврүүн гэх юм уу тийм хүмүүс юм шиг аа. Одоо дотроо их одоо баяр баясгалан одоо юу гэдэг яг тэр нэг joyful гэдэг чинь эмгтээчүүдэд илүү байдаг юм шиг аа. Тийм юм ингээд романтик тий бид нар тэрийгээ өөрсдөө хүсээд байдаг шүү дээ. Тэр шиг тэрийгээ өөрсдөө жоохон өөрсдөө романтик байх хэрэгтэй ах тийм. Тийм шүү. Заавал нэг хүлээгээл тий тэр дингэстэй л хүлээгээл тэгжийнхаа орн. Тэгээл аль хэдийн анхны алхмаа хийгээл. Аа хэрвээ тэр эргэжтэй чинь үнэхээр тренд чинь ингээд реакц өгөхгүй эргүүлж хариу үйлдэл үзүүлэхгүй тоглож оо тоглоцог тоглож чадахгүй байгаа бол харамсалтай л да. Аа. Оо нэг хүндий тэгээл энэ дүүлийн дүн боргоол энэ төрөй шалт энэ штэ. Тэгээ тийм нөгөө тэгэхгүй нэг дуртай сэтгэл байсан ч гэсэн тэгээ характер нь тэр тарахгүй тийм юмнаас амар их зүйл зовдөг хүмүүс байж болно шүү дээ. Уг нь чи таалагддаг байсан ч гэсэн тэгээ тэр чиний тэр гаргаж байгаа ааш занг хайнл хийж чадахгүй байсан ч юм уу. Хүмүүс янз бүр байдаг юм бах тийм. Тийм. Ун болгон тийм like adventurous тийм playful ранг л өнөд хэлчихсэн. Тухайн мөчөө тэгэл яг л яг хүснэрээ байж чаддгүй штеп угаасаа тийм үндэ. Яг уу тий яг тийм хүснэрээ байх гэхээр угаасаа болохгүй ягаад ч юм болохгүй яг л бид нар чин цогтой амьдрэх болохоор нөгөө би хүндлэхгүй болохгүй бусдыг ингээд би одоо сайхан ингээд бодож ирсэн байхгүй юу хүмүүс ингээд яг үндэд гудамжинд ингээд явж байгаад үнэхээр таалагдсан нэг юм эсрэг хүстэй хүний ажгаар зөрөөд энтэй танилцсан гэж боддог хүмүүс зөндөө байгаа. Зүгээр автобус, метронд таарлах ч гэдэм юм ингээд өдрийн хэдэн мянган тийм учирлууд болж байгаа гэжтэй. Гэтэ зүгээр л зориг гаргаад танилцъя гэж хэлээгүй болол уулзраагүй байгаа штэ. Тэрнээс мэдээж хэсэн бол хүмүүс айгүй гой гой асуулттай хүмүүс байж байгаа юм шиг магадгүй тийм. Тэгтэр нэг хүн алдахгүй байх, таарсан хүн алдахгүй байх гэж ингээд яваад байдаг. Гэтэ бас тгийг ихээр зэрэг хүмүүс ингээд тэгчихсэн гэж дотроо бүгд хүсдэг ч гэсэн тэг хин нэг нь үнэхээр гарч ирээд тэгчих юм бол тэр хүний мэдрэл мутаа л гэж бодож штий. Ёо яг үнэн хүү наа. Энэ ямар юмтай залуу вэ? Ямар амир те? Ямар амир юм бэ? Ямар сурсан амтан бэ? Тэ одоо ингээд гудамжинд явж ич шууд ингээд тат яад юм ч юм уу. Энд одоо хүүхэн алддтгүй мөч гэдэг юм уу? Whatever бүр ингээд хян түрэг. Тиймэрхүү мухаал юм бодож штий. Түм аа. Тэгэхээр ялцчихгүй л багагт л болчихлоо. Тэр хүнийг минь гойлгоё гэсэн ч гэсэндээ тэр тэгж зориг гаргаж чадсан гэдэг нь л яагаад чинь би тэрийг ингээд боодор хийж төргөлж. Энэ ингэж чадчихж байгаа юм чи минь өөр юм гэж ингээд гэсэн үг энэ тэгэл тий. Яад чим билээ амар амар юм болоо. За өөр гоё ярих сэдв байх. Өөрт чинь бас гоё хөлийг одоо асууй ч юм уу ярилцъя гэсэн сэдв байдаг. Байдаг үү чи тий? Байдаг уу? Биш ээ. Байна уу? Би яг уул нь л бид хоёроос ингээм юм хам асуугаад ямаа л яа л даанч би яг ингээд танихгүй яг одоо ингээ анхуудаа жоохон ярьж байгаа болохоор тийм юм юм асуухай мэдэхгүй байна. Тийм болохоор би өөрөө л ингээ яриад байна. Надад түрүүн тэтэ ярихгүй хүсгүйсэн хүсгүй байвал бас бололтой тэтэ нөгөө нэг ингээд лесбиан найз байдаг гэд. Тэгээд ер нь тэр тал дээр юу ч яддаг вэ одоо нөгөө нэг Тэгээ нэг лесбиан гэсэн чинь нөгөө нэг би нөгөө in her shoes story үзчихэд инстаграмын тэгээ би нөгөө нэг хэнийг олж авсан girl in red гэд тэн нэг герман хөлөө тэр герман уу англ аха мэдгүй америк ч юм уу тэн тэр нөгөө лесбиан нөхөн шүү дээ тэн хүн юм шиг байлээ дуунууд нь өөртөө тийм ээ би бүр амар дуртай болсон тэрнээс хаш аха тэн гой дуу муутай шүү дээ Тин.
Тэгэд ер нь тэр тал дээр ямар бодолтой байдаг вэ? Тэр талаар жаа. Би яг үнийг л нэг юм бодтгүй. Тэдний талаар. Гэхдээ тэгэл хүмүүс өндөр нам байдаг гэдэгтэй л айлхан л тэгэл хүмүүс тийм юм сонирхдаг юм шиг. Тийм, тэнийх бичлэгэд бодож. Нэг тэрийг нэх гэж нэг тийм сонин садан зүйл гэж ерөөсөөч бодтгүй. Хөө ер нь харин одоо нөгөө миний тэр зарчим байгаа гэсэн чинь хүн бусдыг хохироохгүй гомдоохгүй байвал ямар ч байж болно. Аа. Тий. Гэтэ нөгөө нэг жааж хийн одоо ингээд бид нэг дэж бусдыг битгий жааж хийж хүн цаана ямар амьдралтай чи мэдгүй ч гэдэг юм уу тийм. Гэ жааж хийхгүй бай гэдэг бас хэцүү байхгүй. Жааж хийж бид нар чинь энэ амьдралынхаа алхам болгоныг шийдэж байгаа шүү дээ. Тэгэхээр жааж хийхгүй байна гэж байхгүй. А гэтэ энэ жаажиг нь бас дэмжиж яваад гэж болохгүй. Тэгээд цаанаас нь бити бусыг жааж хий гэдэг бас хэсэг бүлэг юм оо хөдөлгөөн тим юм байгаа. Ястой тэр нөгөө ба тэгжээж л балансыг барих баг. Тэгэхээр нэг одоо надад нэг байдаг юм юу гэдэг үлээ тэр. Шүүмжлэл дүгнэх гэх юм уу та. Тийм тийм. Бусыг бити дүгнэх мөгн гэдэг шүү дээ. Аа. Монголчууд бол ялангуяа үнэхээр бусыг амар дүгнэх хүмүүс шүү дээ. Бүр ингээл ёо ийм юм байж тийм байж ир юм байж юм байж тийм юм байж юм байж гэдэгэд бүр ямар л байнд байж болох бүх талаар нь ингээд дүгүндэ штэ. Тэгчээд одоо тэнд одоо тэгээ тийм тэдэн жил болчоо тэр гаш тэгчихгүй. Тэдний нас үрчээд одоо хүртэл тэгээгүй гээд ингээд тийм юм байж тэгчихгүй гээд бүх талаас нь л байж болох юм яадаг. Тэгсэн ер нь яг яриагийн сонсоод зовлонгийн сонсоод ирэнгүүт өө эн чинь ийм л ийм л хэвэл зовцсон юм биш юм штэ аргагүй юм штэ гээд ойлгоод иддик. Тэгээд хүн болгоны л яг амьдралын сонсон бол угаасаа тэгж л ойлгохоор. Одоо жишээлбэл нэг юм айгу баян айлын юм сайн айлын одоо сайн оронд төрсөн. Тэгэл маш царайлаг гоё моё биетэй юу гэдэг тий одоо ингээд бүх юмараа гоё өвдөж төрсөн хүн байлаа гэж бодлоо. Тэгээ маш их авьяастай ч юм уу тий. Ухаантай тэргээд. Тэгэл тэр хүн ингээд мэдээч хэрэг тийм ухаан заяасан, авьяас заяасан, сайхан царай зүс заяасан, мөнгө төгрөг, хувь заяа заяасан бол тэр бас амьдралдаа ингээд одоо хүмүүжигдээд тэр хүн чинь ирээд ухаан амьдралч гэсэн хариуцлагатай ханддаг, соёлтой боловсон одоо жоохон тийм гайгүй одоо юу гэдэг атайхан тийм зэрэглэлийн хүн байх гэдэг шүү дээ. Гэтэл хажуу талд нэг юм айгүй хэцүү гэр бүл төссөн, хэцүү орчинд өссөн хүн ингээд хажууд нь залхуурай л хэвтээд байна гэж бодлоо та. Тэгээд бид нэр ингэж ярьдээ шүү. Йоо энэ ингээл хэцээс ингээл залхуугасаа болол ингэж амьдарч байгаа шүү. Тэгэд энийг хар энэ ингээл би мөнгөтэй гэж зүгээр сохгүй л байгаа зү тэгээд одоо харцуул ярьж байгаа шүү тийм. Гэтэл зүгээр яг үнэндээ тэр хүнийг тэр ажиллах хөдөлмөрлөх боломж мотивац нь хүртэл ингээд амьдралтай цуг ирдэг л байгаа байхгүй юу? Тэр хүний тэр залхуурж байгаагийн шалтгаан нь хүртэл яг үндэ бараг өөрөө бурууч биш байгаа л байхгүй юу? Зүгээр ингээд цаана ингээд бүр тэр амьдралын тэр хүнд тийм талхуурал ингээд суулгах цаа. Тэр нөгөө хүнд нь болохоор амьдралын тэр хүнд юм ажил хэрэгч байдал яатсан ч гэдэм үү. Тийм байхад хүнийг ингээд цаана тийм боломж байна. Тэвэл чи ингээд адилхан хичээх юм бол энэ шиг ингээд байж олон ч гэдэм үү. Тэгэд шүүмжлэгч хүртэл яг үнэндээ утгагүй санагдаад байгаа штэ. Тэгвэл бүгдийн боломж өөр, бэкграунд нь өөр. Яг мэдээж хэрэг хүн хөдөлмөрлөж болно болно. Мэдээж хөдөлмөрлөх хэрэгтэй, хичээх хэрэгтэй. Гэхдээ хэрвээ тийм л амархан байсан юм бол одоо энэ дэлхийн хүмүүс бүгдээрээ л ажил хэрэгч, бүгдээрээ л царайлаг, бүгдээрээ турхаа, бүгдээрээ баян, бүгдээрээ амжилттай байгаа шүү дээ. Тийм, тэгэхээр яг хөө тэр нэг тэр дүгнэх мөгнөх гэдэг дээр бас гэтээ яг хөө дүгнэхгүй байж болохгүй угаасаа. Тэр дүгнэн шүү дээ. Тийм, ямар аа энэ маань тийм тэр маань тийм гэл бүгдийг ойлгол тэгэл яа тийм гэж яахгүй шүү дээ. Цайны тийм ингээл Аа. Дүгнжиж бас тэгэл ямар нэг юм сайжрах ч юм уу те зөв тал руугаа орохмор тэгж байгаа хэлт. Тийм. Миний өөр нэг амар дотор байдаг нэг ганц конфликт асуудал гэвэл би ерөөсөө ямар ч үзэл бодол дээр дагддаг ингэж тогтож чаддгүй ерөөсөө. Аха. Яа тэр нэг юм ингээд бодох гингүүд үгүй тэгээд тэхэр нь тийм ч юм уу ингээр юм ч юм уу ингэж бодохоор тэр нь ч тийм ч юм шиг гэдээ ингээд ямар ч юуч аль ч зүг биш аль ч буруу биш болоо явчихдаг. Тэгэхээр ингээл өрөөжигийн эргэлзээл асуугаал ингээл яваад байдаг шүү дээ. Тэр намайг амар зовоодаг. Айгүйх ингээд нөгөө нэг талыг 100% зөв гэсэн одоо юм байхгүй. Тий. Яг тэгээ хэлэх юм бол хүнд ингээл өөрөнгө гэсэн үзэл бодолгүй юм шиг сонсогдох байх л та.
Гэтэ тийм биш, зүгээр л үзэл бодол байгаа маань харин тэр ахгүй юу. Ингээд юунд дэж тогтож чаддггүй тийм үзэл бодолтой гэх юм уу? Аха. Тэрнээсээ болж амар зовдөг об юм юм. Тэгээд өөрчлөх гэж үзсэн нь. Амьдралынхаа амьдралдаа гаргаж байгаа шийдвэр энэ төр ерөөсөө атаараа өөрчлөхгүй л тэгэл завж л байна. Ингээл арга чарга ингээд яадын ингээл хүмүүстэй ярилцаж үзнэ. Хүний хүмүүсийн санаа оноог сонсон. Тэгэл яа тэгтээ тэгэл энэ болгоо тэгтээ яг амар их процесстэй дотор их айгүй их юм болдго юм шиг санагддаг надад. Одоо би ингээд ийм байна гэж бодоод тэрээ өөрчлөх гэж үзэл ингээл энэ дотор хүний бодол санаанд ер нь айгүй их удаан процесс болдог хаа. Тэрийг ер нь бодох тусам ойлгох гэж оролдох. Ойлгохгүй болсон л зовлонтой болсон. Аа. Тэгэх тусам л хариултгүй. Тий. Тусам л хариултгүй болоод илүү л мухардал. Тийм болохоор зарим тохиолдолд шууд нөгөө эхнийхээ инстинктээр л шууд шийдвэр гаргаад хүүхдүүд угаасаа эмгэж шууд угаасаа тэгж амар их юм боддог. Тэр биш үү те? Тийм л ах. Тэгээд ер нь бас юм их бодож ин гэдэг чинь тэгээд лайт шүү дээ. Тэгэл зүгээр нэг симпл амьдрчмаар ах гэдэг данч. Одоо ер нь ингээд 90 тойрны хүмүүс бүгд л тийм ярьж байна. Тэ? Та хоёр ч гэсэн найзуудтайгаа ярихаар зэрэг бүгд ингээд мэдхгүй ээ, мэдхгүй байна уу? Яхаа мэдхгүй байна уу? Яах ч өстөө ингээд нэг юм бүгд тийм байдалтай байна гэдэг. Тийм баа. Яах вэ? Ер нь зүг ч юм уу, буруу ч юм уу гэлээ. Яах вэ? Тэгээд аа гэл тий. Бүгд нэг бидний насны онцлогч бас байгаа. Тэгээд цаг үеийн онцлогч байгаа. Бүгд нэг тийм яриад байгаа зү. Хүнтэй суусан ч, суугаагүй ч тэгж ярьсан гэж тэгж ярина. Найз залуутай залуугүй ч тэгж ярина. Амжилттай амжилгүй. Бүгд л тэгж ярьж байгаа. Яна тэгээд яг окей гэж ярьдаг хүн байдгүй хаа. Тэгээд бүх юм окей байна. Өөрөө олцсон байна. Одоо өөр юу тийм нэг юм хүн бодож өөргөө зоох дурггүй амар байх төртөө хүмүүс ч юм бид тийм. Гэхдээ тийм ч яах юм. Тэгэл болно. Шкодо тий өөр яах юм. Тий яах юм. Ингээл тэгээд тэр нь гоё заваад хүмүүс ээ чи. Тий. Тийм юм аа. Өөр юм насаа. Яг deep болоод байна. Өөр юм насаа. Түр түр. Харин тийм ээ. Заа заа. Харин тийж яах тий болоод байна. Хүн болгон өөрийнх нь зовлонтой тэгээд тий. Аа зөвшөөрлөө яаж гэж алдаам туулнда. Тий. Өмнө подкастэнд өргөцсөн, өмнө подкастэнд орсон өөр гоо би нөөрэө нэг өөрөж гэжтэй манай найз надаас одоо нөгөө Чойронго гээд пэйж байгаа штэ. Аа. Нөгөө нэг Humans of New York гэх нэг хүмүүсийн ингээд сториг тийм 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 аа пэйжсэн штэ. Тийм тийм тийм. Тэрний админ нь манай найз ахгүй юу? Тэгээ тэр надаас тэгж яах уу гээд нөгөө тийм подкаст хийх үү чамаа гэдэг асуу юм асуу юм юм асуу ярилцгаа гэд. Тэгээд бит хоёр тэр үед зүгээр зүгээр хийх хэрэгтэй. Тэгээд мань хүн болохоор өөрөөсөө жоохон заа за мангар юм байна гэд өөрөөсөө жоохон яцсан. Зүгээр л юм. Өөрхөө холон болог сонсонготой жоохон тэгсэн юм шиг үлээ. Тий. Тий. Уул нь бол зүгээр л байгаа зү тий. Тий. Тэгсэн юм шиг үлээ. Тэгээд яшиг яшиг бүлийгээд одоо. Тэгээд би ч гэсэн өөрхөө сонсоо яа юу бодлаа. Хоо тийм шиг хутлаа хутлаа байгаа. Йоо би ч гэсэн бидний өөрийгөө яа голоод идэв юм бэ мэр ядраа. Холгүй ар сүүл үйд бол. Харин тийм. Би нэг дуу бичих планы хийдэг байхгүй юу? Ингээд өөрөө үгээ бичээд ингээд тэгээд ингээд дуугаа сонсороод өөрийнхөө хоолноос бүр амар залхацсан. Тэг ингээд гэр бүл найз нөхд руугаа ингээд явуулдаг байхгүй юу? Ингээд ийм дуу хийсэн ингээд сонстоо монстоо гэдэг юм уу. Аста нэг цомог момог гаргаж маргааш. Тэг чи нэг таам бүр гайхаад идсэн шүү дээ. What гэж ингээд өөртөө жоохон итгэлтэй бай гэдэг тэгээд. Харин тийм юу хэрэгтэй? Тийм тийм итгэлтэй болох хэрэгтэй. Аа. Ер нь нэштэ өөртөө итгэлтэй байдал байдлыг. Аха. Sorry за. Манай энэ маань нэг дуу хийжэл цацхгүй мянган жил болоод байгаа юм. Үгүй ээ. Хизээ цацх юм баа. Гүй угаасаа тэрийг цацлаа, цацлаа, цацаагүй байлаа гэдэг тийм чи ингээл хохроол одоо ингээл амар чамдаамар аюул ингээл болдолсон ч тийм тийм юм ерөөсө болохгүй шүү дээ. Зүгээр л юу ч болохгүй. Тийм юу ч болохгүй. Зүгээр сайн л юм бол яг үнэндээ.
Оо, энэ ингээд дажгүй дуулчдаг юм гоё юм байт юм байна гэд хүмүүс мэдээж аавна. Тэрийг нэг тэгээд одоо нөгөө амар амар ингээд юу Twitter-ийн дээр нэг хүмүүс өдөө яа тэнгүүдээ мангаруудаа замгаруудаа гэдэг нэг амар амар хүний уур хүр гэж юм бичдэг. Тэр мэр хүмүүс шиг тэгж улаан цай мэгэж тэнэглэлийг ингэж л одоо зарлаагүй л бол тийм тэгээгүй л бол хүн зүгээр нэг юм юм яаж явахгүй шүү дээ. Нэг ингэж ярьдэн шүү дээ. Чи өөртөө ихтэй байгаа цагт хинч чамаг яахгүй байхгүй. Би дөрөнгө ч гэсэн тэгж ярьсан баг тийм. Аа тэгтээ тэр ихтгэлийг байж тэг хүн яг 100% өөрөөсөө гаргаж чадахгүй. Заавал бус чамаг ингэж тэр validation жоохон өгөх хэрэгтэй. Одоо хинч чамаг бүр дэлхий дээр бүр нэг ширхэг ч хүн чамаг гойд болдгоо гэж хэлээгүй байхад чи яаж өөртөө итгэх юм? Тийм шүү. Тэгэхээр заавал хүмүүсээс тийм validation жоохон ч ихсэн авах хэрэгтэй. Би ч гэсэн намайг хин нэг нь одоо чи гой бичсэн бэ шүү ингэж хэлээгүй бол би юу гэж үргэлжлүүлж тийм ингэж олон дунд тэгж явах үү? Тийм шүү. Тэгэхээр заавал хүмүүсээс жоохон тийм нөгөө юу гэдэг үлээ? Response одоо нөгөө тийм зэм юм авч иж ихтэй болно. Тэгвэл манай подкаст юм байна тийм орж байгаа юм байна баярлаа. Энэ дараа өөр янз бүрийн том под одоо олон нийтийн подкастт орсон ч гэсэн манад хамгийн түрүүнд орсон. Би гэхдээ намайг ингэж намайг одоо ингэж харж надтай харьцаж байгаа надад айгүй юм амар юм хүндэтгэлтэй юм тийм айгүй байгаахгүй. Би одоо өөрөө хизээч тэгэж одоо юмд үрэгдэх ота өрөгдөж ингээд чинь хүндэтгэл байна тий. А тийм юм хэмжээний тэгэл надаас ингээд хүн миний дотор байгаа юм мэдэх гээд асуух гээд ингээд намайг юм хүмүнд оролцуулж ингээд бодоход би тийм өөрөө тийм амар чухал хүн гэж болно бодохгүй байгаа байхгүй юу. Тэгээд одоо болохоор надад айгүй тийм мэдрэмж аварсан төржин за ямар ч байсан би бол юм ярих юм бол намайг энэ юу ярих үлгийн хүмүүс сонсох хүсэл юм байна гэж бас тийм мэдрэмж төржин. Тий. Ямар ч байсан тийм сонирхолтой хүмүүс Instagram-ийн follower дээр байгаа охтууд бол бүгдээрээ л сонсхийг хүсэх байх. Тэгээд блог дээр ч зайг таарч ингээд дагдаг хүмүүс бас ингээд тийм энэ охиныг сонсноо гэж та яах вэ? Сонирхолтой гэдэг. Аа за тэгээсээ блээ тийм. Тэгвэл гэж бид яг дотоод хүний амьд. Би хана хандаж өрсөн байгаа. Юу гэх гэж. Аюу юу гэсэн боддог байсан яг ямар хөө юм байна ярихад те. Ямар үзэл бодолтой юм болоо гэж боддээс анх нөгөө блог энэ нэг найзуудын талаар бичсэн шиг санагдаад тэр анх постноос би яг өөрөө чинь анх мэддэг болсон юм. Энэ найзуудын талаар бичсэн байдгийн өөрөө санаж байгаа бол ямар ч юм хоёр найз мэтлийн тухайд нэг бичсэн тэр чинтэй бүр аль дээр хитэн жилийн өмн чинь бэ. Тэгэл вау гэж бодоод ямар өрмөц ертөнцтэй өрмөц бодолтой охин бэ гэж боддог байсан. Тийм. Тэгэл тэрнээс хойш нууцхан хараалаа. Тэгээ ярьсан чинь тэгээ тийм байна. Тэгээд ер нь найзуудын талаар юу гэж боддгоо вэ? Яг найз гэдэг хүнийг яаж тодорхойлох өөрөө? Аа, найз бол надад яг үнийг хэлэх юм бол яг үнэн дээр нөхрөөс ч илүү чухал шүү дээ. Найз залуугаас ч илүү чухал шүү дээ. Яг айгу тэнийг сонсогдно л тоо мэдээж хэрэг. Яа тэгвэл тийм л ийсэн бол чи хүүдээс авах хүн найзтайгаа насаараа амжихгүй гэж хүмүүс хэлээ шүү дээ. Тэр хоёр чинь зүгээр ингээд их хоёр өөр үүрэгтэй хоёр өөр одоо зорилготой. Гэтэл яг ижилхэн л үн цэнтэй л юмнууд ахгүй юу болно. Аа надад энэ эмэгтэй хүмүүс хүнтэй сууж мухаараа нөхөрлөө хайцдаг би тэрийг бүр үнхээр ингээд ерөөсөө тэрний бүр амар эсрэг байдیں۔ Яагаад заавал тэрийг ингээд юмар орлуулах хэвээр энэ чинь хоёулаа зэрэг байх хэвээр юм дээр одоо нөхөртөө найз алдаа болсон чинь ингээд одоо найз хэрэггүй шиг ингээд оронд нь ингээд орлуулах хэвээр энэ чинь чухал шүү дээ. Найз бол миний бодлоор нэг насаараа сайн нөхөрлөх тийм сайн хамтрагч нар гэж боддог бүр юм тийм партнер одоо хүн чинь ингээд хүмүүс аягүй их ингэж ярьдэн штэ өө юу найз гэдэг бол худлаа штэ
тэгэл тань чанарын танигддаг манигддаг гэд нэг 30 мууч гарахаар ч юм уу хүмүүсээс ухаараа нэг хүмүүс нэг тийж ярддаг л та ярддаг шүү дээ. Би одоо бас ирээдүйд тэгээ яриа сууж байгааг бас үгүйсэхгүй шүү дээ. Би тэхгүй байна. Надаа юу тохиолдоод би юу ч гэж бодож өөрчлөгдсөн байх юм. Гэхдээ лав ямар ч юм тэгж бодож бол одоо мэт л болохгүй. Энэ найз гэдэг чинь айгүй чухал. Яг үнэн дээр тэр насаараа найзлах партнер хийх хүмүүс чинь найз чинь тэр нөхөр нөгөө нэг хамтран амьдрагч одоо тэр партнер чинь болохоор арай өөр тэр нэг юм хувийн нэг ингэдэг нэг эго гэх юм уу юу гэдэг тийм тэр хэсэгт ингээд тижээл өгдөг хүн хамтрагч чинь болохоор чамд ингээд яг ингээд хамтрагч найз авах хэрэгтэй бол тийм байхгүй юу ингээд хуваалцж байгаа тий тэр хүмүүс ингээд найзууд хоорондоо юм хамаа нуудгийг би жоохон ойлгодгоо юм би өөрөө яг хэтрхийн нийлцтэй болохоор тийж одож байж магадгүй юм аа ингээд найзтай ярихгүй оо зүгээр л тэгэл тэгсэн оо хилээгүй илүү билэггүй юм хамаа илүү санаа зовоохгүй тэгээ хилээгүй билэг гэж хэлдэг юм хэдэн бодлож яриа санаагийн зовоохгүй тэгээ хилдэг үү санаагийн зовоох тийм үү би энэ тал дээр үгүй л гэж бодож байгаа тийч яг хүн тийм сайн сайхан сэтгэлэмт мөн үү аа бусдыг санаагийн зовоохгүй гээл тэгэл гэрийнхнийгаал тэгвэл хийх юм да тий найзаагаа бол тэгэхгүй шүү дээ уусаа найзуудыг бол ажиг шиг нөгөө хүн чинь ингээл олон хүн дундаас найзаагаа болно гэдэг чинь ихтгэлсэл дээр л эхэлж найз нөхөрлө эхэлдэг шүү дээ нууцаа ярьж хүн найзууд болдог тий тийм байхад юмаа ингээд нууж бариад юм хамаа хэлэхгүй эсвэл одоо зүгээр ингээд нэг small talk хийгээд амьдраад байх бол найз бас биш шүү дээ. Гэхдээ бид нэр small talk гингүүд зөвхөн ингээд юу ярьж болохгүй одоо зөвхөн ингээд цаг агаар ярихыг small talk гэж болохгүй шүү дээ. Ингээд бид нар өдөр тутамдаа ч гэсэндээ яг үнэндээ зүгээр амар intimate харилцаатай амьдралынхаа партнертай ч гэсэндээ үргэлж small talk хийгээд насаараа амьдрснаас явж байгаа юм биш мэдэхгүй шүү дээ. Яг үнэн сэтгэлэгт доторх юм аа гаргаж чадчих юм уу чадахгүй эсвэл зүгээр л small talk хийгээд амьдраад яануу гэдгийг чинь мэдэхгүй шүү дээ. Хүн харахад гоё хойлохнаас угаал нарийн нанди юм ярилцсан юм шиг боловч тэр зүгээр small talk л гэдэг байхгүй их их ярианууд. Тэгэхээр яг ингээд бас тэгж нэг small talk хийгээд найзлаад ингээд цаг цуг цугтаа нэг цаг өнгөрөөж байгаа хүмүүс биш. Яг үнэнгээсээ бүр итгэдэг тийм хүмүүс байж ижил яг найзд болох байх. Тэгээд цуг ингээд одоо нөгөө түрүүний хэлсэн шиг нөгөө нэг өөртөө итгэлийг нөгөө нэг ингэж өгдөг ч юм уу тий? А ямар ч найзтай байх хэрэгтэй байх. Аха. Найз ихэр чи нэг юм нэг хамтраад сэтгэж байгаа нэг партнер гэж харагдаад байгаа юм тийм. Юм цуг хийгээд тий. За найзаа чи хоёулаа ингэж энийг цугтаа ингэж ингэчих яа гэд нэг юм хамтрагч шиг харагдаад байгаа зү. А нөгөө хосын харилцаанд болохоор тэр нөгөө хосч нь болохоор зүгээр л чиний тэр нэг юм нарийн нанд хэсгийг чинь ингэж одоо гоё ингэж усалж байх гэж байгаад байгаа шүү дээ. Ой ингэж сэтгэл мэтгэлийг чинь гоё засгаж ч юм уу тий. Аа нөгөө тэр найз болохоро яг ингэж ажил хэрэг дээр ч юм уу амьдрал дээр бүр ингэж цуг зүтгэх цуг ингэж түшиж тулах мулах одоо тийм байх хэрэгтэй. Тэгтээ эмхтэй хүмүүс найзыг ер нь бол үнэхээр жоохон үнэлдэггүй. Өөрөө хамгийн санайдлынхаа гоё одоо тийм баярлж авдаг одоо зан юу хэмтэй гоё юу гэдэг штэ найзын юм шигтэй гоё ма тийм гоё зан чанар магтаачаа зүгэж шотинт магтаа манай нэг найз одоогийн байдлаар би бүр хамгийн их баяр татнаага нэг найз гэвэл надаас герман тамир тийм тэгээд цаг могийн зүрэг болохоор тэр бас ганцаараа амьдардаг тэгт хоёр айгүйх ярьж ингээд байнг ингээд бараг л бааж хийчих та чамаагүй видео кол мэл хийгээд байждаг. Бараг л цаг амьдарч байгаа юм шиг байдаг. Тэгээд нөгөө тэр таарт одоо ингээд юу байхгүй байгаа нь одоо мэдрэгдэж байгаа нэг юм. Ингээд хэлчихвэл ингичих бах та гэдэг нэг санаа зовж ингээд ямар нэг юм урда хаахгүйгээр харьцаж байгаа нь надад мэдрэгдээд өгдөө. Хэдий ингээд заан ааш ингээд өөр хүмүүс ч хэлсэн дээ. Жишээлбэл би эмчтэй хүмүүс ингээд байнга гэдэг чинь. Йоо байвар тарга юм аа гэж хэлдэг. Йоо аяр турхаа юм биш гэж тарга юм аа гэж. Йоо тэр бүр аяр. Тэгэл би одоо жишээлбэл өөрийгөө тэгэн штэ. Йоо би аа тарга юм гэж. Йоо татгаа гэж хэлэв.
тий. Нэг тийм надаас хамаагүй дүүлтэй. Гэтэ айгу. Гоё юм. Аха. Надад нэг тэр зан нь надад таалагддаг юм уу? Одоо энэ хөтөл хүмүүс чинь бид нэг гондохгүй байх. Дэмжээл тий. Таарч харцдаг шүү дээ бид энэгаа. Вэ чи тийм биш шүү дээ гэж. Би дээр нэг ийм байдалд орсон. Нэг би ингээл миний шүд айгу муухай ингээд ийшээг ингээд орсаац марцаац ингээл би ярихгүй юу. Тэгсэн чинь тэр миний урд суужсан манай нэг нэг ёй чи юу яриад байгаа чи бүр ийм гой шүдтэй чи өөр хаш шүдийг наа чи бүр чамаас илүү ингээд бүр иний ийшээг ингээдсэн шүдтэй хүмүүс ээ гэж хэлсэн чи яг манай хажуу суужсан гуравтагч найз тийм шүдтэй байдаг аахгүй юу. Тэгсэн чинь одоо хөөх юмд намайг уудан татчихж байгаа тажиждахыгаа бүр байх болгоо хэлсэн аахгүй юу. Би хүүрэ. Та ч одоо өстө бүр ийшээгээ ингээдсэн шүдтэй хүмүүс ээ гэд тиймэрхүү тийшэлэл нөгөө эмэгтэй хүмүүс нэг юм бодлогогүй юм мангар юм ингээд ярьдаг байдаг ингээд зам зам байд штэ. Тэнт одоо намайг тэвүүдэн татчихж байгаа тэгээ тэрийг одоо ярьдаг чи. Эсвэл тэгэл жоохон тийм нэг мангартай юм хүм ингээд эмэгтэй хүмүүс нэг тийм мангартай юм ярьчих. Бодлогогүй юм л тийм хаяа хаяа юм байна. Аха. Тийм. Тиймэрхүү зам надад жоохон мангар санагдаад өгдөө. Яг би өөрөө цэгт хийдэг л ахал та. Гэтэ зүгээр эмэгтэй хүмүүсийн тийм зан надад мангар ч юм шиг заримдаа бас өхөөрт мөрч юм шиг нэг юм. Санагдаад өгдөө. Манай тэгээ тэр одоо тэр германд байдаг найз болохоор над ерөөс тийм зан байдаггүй. Амар тийм нэг хүчтэй ингээл хидэж ямар ч үед ингэж одоо худлаа одоо ямар нэг худлаа юм ярих шаардлагагүй гэдэг юм мэддэг. Зөв зөв. Зүгээр ингээд тайван байдаг. Яг тийм ямар ч үед тайван байж тэгж тэрэнд ингэж тайвар реакц өгдөг. Аа. Тийм. Тиймэр нэгөө таалагдтiin. Тэгээд би ингээл амар шалчганаал ингээл уулж унжил мунжаа татсахт ингээл аа нэг тийм тэр ингээл оо тий одоо яах юм ахгүй л нэг цуг ингээд яахгүйгээр хамт уулж мэйлээ л байна. Тэгэхгүй. Аа. Тэгээ одоо яах вэ тэгэл басаал тэгэл тэгээч тий гэж. Тэгэл амдрин штэ. Амдирж өргөлнө гэдэг. Аа. Тийм. Тийм. Найзуудын тал дээр тиймэрхүү бодолтой. Тийм, найзууд бол миний хувьд ямар ч байсан надад бол айгүй чухал зүйл. Аа. Тийм. Тийм ээ, охтууд чи яа за ингээл найз алгаасаа чи найзуудыгаа илүү үзээд намайг ингээд найзуудаасаа юу алаа? Найзуудыгаа илүү үзлээ ч гэдэм юм уу, тий? Тийм байдаг. Гэвч энэ ч одоо хоёр яг хоёр өөр тийм зүйл байж тээ. Харин тийм би тэр нэг найз найзуудтай нь уулзахгүй гэд ер нь эрэгтэй эмэгтэй би бинийхээ тэгдгийн тэр нь ерөөсөй ойлгодгүй яг ямар учиртай. Бүр эмэгтэй найз тэр хүнтэйгээ. Гэхдээ тэртээ тэргүй тэр хүнтэйгээ өдөржин шүнжин 24 7 цуг хийж байгаач тэр нэг найзуудтайгаа уулзахаар яаж болох гэдэг яавал гэж тээ. Тийм шүү дээ. Гарахгүй марахгүй гэд тэгдэг гэд би тэрийг ойлгодгүй. Тийм тийм. Намайг сонгосвол найзаа сонгох гэж бэл. Яа. Юу гэсэн ч. Тэгээ тийм юм хүмүүс чинь тэгээд муухай дараа нь хайж маяг авчдаг шүү дээ. Тэгээд найз найзуудаас нь салгаж хайчаад тэгээд өөрөө хайж маяг авчсан л гэдэг шүү дээ. Өөрөө хэр сайн найз гэж боддог вэ? Би жоохон гайгүй л найз шүү дээ. Гэтэ намаг манай найзууд юу гэж боддгоос л шалтгаална да. Аа. Бүх юм аярах уу? Бүх юм аярах уу тий? Ер нь л би нилээ ярьчдээ шүү. Аха. Намаг хүмүүс битэн юм аярж ямарж гэлээд энэ тэгээд тэг ярьлаа гэд яах вэ энэ би өөр хөл юм ярьж байгаа юм чи ямар хүний юм ярьж байгаа шүү. Аха. Тэг би тэрийг ярих гэж л хуваалцах гэж л найзтай байгаа юм чи. Би надад ямар мэдрэмж төрж ийн яаж ийн ээж ийн мэдээч хэрэг нөгөө бусдын одоо хувийн өмийг хамруулахар тийм асуудал гарах юм бол би тэргийг ярихгүй л тээ. Жишээлбэл би одоо жишээлбэл би найз залуутайгаа муудлагийн гута манай найз залууд хэлсэн байхгүй юу гэж ирээд тэр хүний нүцгийг бас ярьж болохгүй байна. Зүгээр яг тэр үед надад ямар санагдаад яаж мэдрэмж төрүүд намайг яаж гомдоогоод байгаа ч гэдэмүү тэр мөрийг нь яриа л. Тийм сүүл надад болохоор ингэж санагдсан юм нь би өөрөө болохоор өөрөө анзаархад нэх ярь өөрөө ингэж асуудлыг ингэж
би ингэжлээд ичлээ гэж ярихгүй. Тийм ярих дурггүй байгаад байгаа байхгүй юу? Аа. Тэгэн гута өөрийгөө бас заримдаа чи ингэж ийм асуудал гарчихаа заавал хүнд ярих алгүй чи ингэж өөрөө ингэ давж гар гэд тэгж жоохон хүчлээд байдаг. Хүч бүр амар хүчлэхгүй л дээ. Гэтэ ингэж өөртөө ингэж хийлээд. Тэгэд ингэж ингэх нь ер нь одоо юу тийм тийм энэ тал дээр. Одоо би одоо яг бүр амар нэг зүйл аваад байгаа юм байх. Гэтэ ер нь энийг чи заавал нэх яриад хаалгүй. Чи одоо зүгээр л ийм асуудал гарчлаа. Энийг ингэж зүгээр тэгэл өөрөө л аваад гар гэдэг юм уу те. Тэгж жоохон бодоод байгаа хгүй. Тэнгууд би бас нэг юм уншсан чинь нөгөө нэг Childish Gambino-д нэг ямар ч нэг дуу чинь тэгээ бичдэг байхгүй. Хүмүүс одоо ингэж амар юу бүгд л нэг амар лаг юм. Твчэртэй амар тийм лаг гоод байна. Тийм одоо heartless тийм болох гоод байна. Тэг бүгд тийм ямар ч мэдрэмжгүй мундаг болох гоод байна. Гэвч ингэж хүн чинь одоо тийм emotional байх ёстой шүү дээ. Нэг тиймэрхүү утгатай би уншчаад бас тий шүү гэж яг бодчих таггүй. Нөгөө emotes хайх гэж амьдрдаг гэдэг үгтэй тий. Emotion-ыг л ирж хайж амьдрдаг. Тэгсэн чинь тэр нь миний юутай ингээд нэг жоохон зөвлөлттэй байгаа юм байна тий. Нөгөө бүр амар төрчлээд тий би бас тэгээ тэрийг уншчаад нэр тий шүү гэж тий яг тий. Гэтэ яг яагаад чи тэрийг ярихаас татгалцсан гэж яг юу чамайг тэрийг болиул ярихаас чинь болиулаад байгаа юм. Ярьчаар яа чин гэж бодод байгаа. Ярьчаар яг юу гэж бодод байгаа гэсэн чинь ингээд нөгөө хүнд ингээд би одоо завлонгоо ярьлаа. Одоо дарамтын ярьж байгаа юм шиг. Тэнгуута бас өөртөө болохоор нэг тийм мэдрэмж яж байгаа юм мэдрэмж гэсэн чинь би энийг ярьчих юм бол одоо би ингээд өөрөө давчихгүй одоо би ингээд суул дараа болчихно ч гэдэм юм тий. Чи ингээд хүнд золонгоо ярих юм бол чи одоо хайшийн хүнд ингээд золонгоо наа өөрөө ингээд давж гарч чадахгүй болоо та. Одоо чи ярилаа гэд давж чадахгүй байгаа гэсэн үг шүү дээ. Аваад гарч л байгаа шүү дээ. Сэтгэл тэр давж гарч байгаа шүү дээ. Зүгээр яриал бид тэр үедээ зүгээр тэрийг хаваалцал бид. Би бол надад тэр найзууд манд давж ингээд ёо яасан гэж гээд надад залгаад юм аа ярих юм бол би бол амар баяртай сонсон. Яг тэгвэл тэр хүн хэцүү үедээ намайг бодсон байх тий. Намайг ойлгондоо гэж бодож залгаж ин гэвэл би бол амар баяртайгаар тэрийг сонсон. Нэг амар мэдээж зүгээр залхатлаа ёо. Бараг миний амьдрал тэрний зовлон юм шиг л болчихвол би бол дуртай яа сонсож яхих хүснэ. Тэрнтэй адилхан би юу ч гэсэн өөрийнхөө болохгүй байгаа юм а заавал ингэж хуваалцаж тэрүүгээр л бид нэр чинь хоорондоо нэгдэж байгаа шүү дээ. Өөр ямар тийш дээ. Бид нар ер нь мэдрэмжээр л нэгддэг амьтад шүү дээ. Тийм юм чинь тэрийг хаваалцаж тэгж улам татна болно. А тэгээ тэрийг ч ойлгож чадахгүй. Ёо энэ ингээл өстө нэрэ хүүхч шиг гомдлол уулж унжалах юм. Хажууд нь өстө нэрэ баг өвчнөл хэцүү завцсан хүмүүс байна штэ. Барал одоо би тэгэхэд яаж вэ? Би надад баг илүү хэцүү байхад би ингээл уулнал байхгүй л байгаа бидтэй ч гэдэг юм уу те. Аа. Ирээ тэгж бодож байгаа бол жоохон таарахын л най занал гэж би бодно. Тийм те. Тэр нөгөө Аха. Ярилаа гэд одоо бид нэр би бол ингэж боддог тэр нэг Монголын нэг хүмүүжил өдөрт хүн битэн юм аа яр мууга үзэл мүзэлгээл. Тэр мэр нэг жоохон хамаатай дээрэс нь хүмүүс нэг хүний мууг харчгараа нэг амар оо нэг ингэж явж идэм билээ шин чи дээр тэгэл явчихсан гэл. Бас нэг тэгж мэх гэдэг нь бид нэр цаагуура үл мэдэгдэм нөлөөлж байдаг ах. Тэр нэг айцтай байхад. Тэгээ нөгөө завлонгоо тоочхорт баг ихэнх хувь нь тэр хүмүүс нь баярлдаг гэжтэй баг тийм завлонтой байгаад нь баярлдаг. Зарим нь болохоор don't care гэдэг. Тийм юм яваад байдаг шүү. Би нөгөө нэг сайхан тэр тухайн нэг блог бичсэн шүү дээ. Аа ингээд яг үнэндээ би завж ин гингууд манай найзууд чи тэгвэл ясин, ингүүл ясин гэж зөөл зөөлж хагаад. Тэгэд өөрөө завлон гэрээ ихээр надад илүү гоё санагдчих ингээд. Тэр чинь яг хөө тэгэл тэр шүү дээ. Баярлж байгаа гэдэг нь мэдээч хэрэг оо энэ зовж гин гэж баярлж байгаа биш. Зүгээр яг хөө тэр хүмүүст тийм комфортабл мэдрэмж өгж л байгаа аахгүй юу? Бодвол. Одоо би яас ганцаараа заваагүй юм бэ? Ганцаараа заваагүй юм байна л гэж тий. Би энийг өстө нэр амар гоё амьдралтай байнгын энийг төгссад жаргалтай хүүхэн байт юм баг гэж бодсон чи эн чинь бас л ментэйг айдлах ингээл явд юм биш ч гэдэм үнгээд. Тэрийг нэг мэдтэн хүнд яг үнэндээ мухач гэсэндээ зүгээр цаагуура
таатай л байдаг байгаа байхгүй юу? Бид нэр ингээл одуудыг ингээл олонний танил лот мод ингээл за юу гэх чинь Jennifer Lopez, Beyoncé, Beyoncé ингээл фотошопгүй зургийг гаргацсан ингээл нүүрэн дээр батгтай өвчлээд энэ төр байгаа юм харчаад яг үүндээ бид нэр ингээд тайшширдаг л үстэй яг үүндээ. Яа тэгвэл энэ хүмүүс чинь төгс биш нантайгаа адилхан юм байна гэсэн мэдрэмжийг бид нар авдаг болохоор адилхан л юутай юм байна нөгөө язралттай л харьцдаг юм биш тийм юм уу тийм адилхан л хариунтай юм биш тийм гэдэг юм уу тэрийг ингээд мэдхээр ингээд гоё л байдаг үстэй мэдээч тэр хүний зовлонд баярлаж байгаа гэсэн үг шүү дээ тийм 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 мэдрэмж л өгдөг баг тэр бол нэрээ яг юм байна нөгөө тийм Тэгэхээр хүнтэй юм ярихаас айх бол нэг хэрэггүй ах уу. Аха. Тэгэл тэр хүн үнэндээ ойлгохгүй бол харин тэгэл ойлгодвол хүн байсан юм бэ. Good to know. Тийм. Don't think too much. Тэгтээ та яг ингээл өөрөө бодоол асуудлаа ингээл бодоолах тусам улам л бодоол идэм билээ. Юу гэж бодоол идэм билээ. Тэгэл яг уу Тэгэл тэр асуудлаа хаяа тэгэл та би энийг зур бодхоо болоод энд хам хүч энерги зарцуулах үүдий гэж бодож байгаа юм хэлээ. Тэгэд эсвэл хүнд ярьж ийж энэ асуудлаа юу яд байх та? Хөнгөрдөм болов? Аха. Тэгдэж таашаах. Аха. Одоо яг тийшлэл сэтгэл зүйчнэр терапистуд байдیں۔ Тэ? Тийм л хэ. Бид нар чинь тэр хүн дээр очиод Тэд нар биднээс зүг асуулт юм асуугаад яг чи ямар мэдрэмж төрж ин чамд яаж ийж ингээд биднэр өөрөөс мань яриулж байгаа болохоор бид нар тэр яриан дундаас өөр өөрсдөө бас ойлгож авч идэв штэ. Тийм тийм тийм. Өнөөдөр тийм юм биш тэгэд нэг өөрөө илэрхийлж байхдаа хүн нэг ойлгочдаг тоо. Тийм тийм. Тийм үйл явц болж байдаг. Дээрэс нь хүний ер нь заавал бусдын заавал үзэл бодол биднэрт яг үнэндээ хамаагүй шүү. Хэр хамаатай. Ааха. Энд бид нар бусдын юуж хамаагүй ярьдаг гэсэн тэр яг үнэндээ бид нарыг толгойлж байдаг. Яг яг. Ааха. Тэгээд өөр хүмүүс яриад тэр хүмүүс ч юм бэсгүй тийм чи жоохон тийм юм уу, тэгмэр юм уу, юм уу. Тэгээд би айлаас нь төхөөсөн ч гэдэг юм уу. Тэдрийг ингээд сонсгоор чамд ингээд нэг жоохон арай өөр өнцгөөс харах юм. Тэгэхгүй бид нар яг үнэндээ өөрсдөө хэр яг ухаантай зүг бодож байгаагаа мэдчих чадахгүй шүү дээ. Тэгээд ганцаараа ингээд зүтгээл яа, агүй агүй энэ чинь миний л давлаа. Одоо би хэлийг нэг давж гарна ингээд аваалаа тэгээд үнэндээ тэгэл амар амархнаар гоёор ингээд зэрэгэлтэйгээр өнгөрөөч хөөсөн юм дээр зовоод байгаа чинь билүү мэдэхгүй шүү. Тийм тий. Бас зарим хүний хувьд бол бас зүгээр нэг асуудал болгоод ах зүйл бас биш байдаг тий зарим. Тийм, одоо нэг орчин үед чинь интернет ингээ гой хөгжсөн болохоор мем гэдэг ямар хүн амар депрессэнд ингээ гараад байна шүү дээ. Гүр ингээ хүмүүс ингээ хоорондоо олон тав үгкгүйгээр зүгээр мем үзүүлэл ёо за за яг шатин тэгэл гой ойлголцсон байхгүй. Гэтэ яг үнэ тэрний цаана амар их депрешн явж байгаа тий. Яг амар их асуудал нь тэнд ингээ гой зүгээр инээдэн болгоод бичигдсэн яасан зураг мургаар ишилсэн гой аахгүй. Нэг тийм зураг аадсан шүү дээ. Нэг юм инээсэн нэг тийм хүнний дүрс юм уу да. Тэгэхээр хажуу талаас нь тэмэрсэн, тэр нь стресс гэсэн. Тэгээ нөгөө талаас нь бас тэмэрсэн, тэр нь юуч байлаа да. Тэгсэн манай хүн дундах одоо бие нь болохоор жоохон инээсэн мөртлөө жоохон хөлөрцөн. Тэгээ тийм л амьдарч байгаа шүү дээ. Тийм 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 тэгээд стрессэн мөртлөө л ингээл тий. Энийг л гаднаа хөрхий бид нар тэгэл хүмүүс яа тэгдэг л. Тий. За за өнөөдөр ингээд тийм би нэг сүүлийн асуулт асуучих юм. За тийм. Одоо шинэ он гарах гэж байгаа. Яг 2021 онд гоё төлөвсөн юм байна уу? Гоё яг ямар байгаасаа гэж хүсэж байна. Яг өөрийн чинь амьдрал тийм байха болцсон. Тийм үү? Яг өнөөх хэлэхэд би амар юм ер нь коронавирус ч гэсэн болоод би ингээд үлсэн амьдралынхаа талаар бодож ирсэ чадахгүй байгаа. Аа. Яг одоогийн байдлаар би нэг тийм үед байгаа. Ингээд надад бүх юм айгүй хэцүү юм шиг харагдаад. Ингээд яаж одоо ингэ үлдгдлийг ингээд барнач гэдэг юм уу нэг тиймэрхүү ер нь статистик дээр байгаа. Одоо байдлаар. Ямар ч байсан яг би нэг тийм юугаар би нэг коллежид явдیں۔ Аа за. Тэгэд би тэрийг амьдчсан дуусгачмаар байна. Тэгээд дуусгаж хэрвээ чадахгүй бол би ямар ч зүг өөрийгөө буруутгахгүй. Одоо би яг хүсэхгүй байхгүй яг үнэн дээ. Энэ бүр ингээм амар салхат
бодсон бүр ингээд баг энэ надад хэрэгтэй юу хэрэггүй юу гэдэг тэр бүр амар хэрэгэлтэд ингээд надаас тэр дуусхын тулд амар их хүч хөдөлмөр гарах гэдэг аа. Тэрийг яг уу би бодвол болов дуусчмаар байх болохгүй бол тэгээд өөрийгөө амарчсан буруудахгүй ер нь бол тэгээд би нэг тийм бодит тийм зориг өөртөө яг ингээд тавиха болцсон сүлийн үед яг одоо тэг нь яг ингэж хийд юм уу зүгээр би тухайн жаргалтай байх талаар л айлалах юм гэж за энэ муухай болсон ч гэсэн ямар ч гэсэн би стрессгүй шүү би жаргалтай байна шүү би 50 байна шүү ч гэдэг юм уу нэг тийм бүр амар нэг амарлын ингээд бүр анх төгсөн тэгээд нөгөө миний хувьд одоо баг амьдралын минь зорилго чухалч би зүгээр л ямархгүй байх хүсдэг болохоо ямархгүй байна тэгэхээр тиймэрхүү стейт дээр байгаа тэгээд тэрний дараагаар л би өөр яг нөгөө бодтой хийх гэж оцсон юмнууд бол надад зөндөө байгаа одоо ном бичих гэдэг юм тийм тэгээд ном бичих гэхдээ тийм амир зоригтой одоо хүмүүсийн ярьж чаддгүй сэдвэр нь тэр бүр бичиж гэж боддог аа за жишээлбэл ямар нэг сэдв бэ секс ч юм уу тий. Тийм тиймэрхүү эсвэл тэгэл хайр дурлын харьцаа гэр бүл дотор болдог одоо эцэг эхчүүд нь хүүхдтэйгээ яаж харьцаад хүмүүс ямар траума мрама үүсээд бид нар нөгөө ээж аавгаа буруутгах чаддгүй шүү дээ. Ингээд ингээд биднийг үсгэж мүсгсэн төрүүлж үсгсэн багц чинь нуулчлахгүй. Тэр мэрийг ингээд жоохон хайр найргүй л бичмээр санагдаад идэв яг үнэн дээ. 10 жил тахад бид нарыг багш нар яаж ингэж бас алж малсан байна. Ямар нэг зарим нь яаж аварсан байна те. Аа. Тэр хүмүүсийг муу бол муутай энэ мухагаар нь хамаагүй. Муу багш байх. Муу багш байх. Тэр мэрийг ингэж бичмээр л ханадаад байдээ ер нь. Аха. Тэгээд тиймэрхүү хамаагүй юмыг бас ингэж одоо блог дээр бичих юм бол хүмүүсийн респонс нь шууд ингэж тэр дараа ирдэг болохоор жоохон амар. Агаа атаканд орох гэдэг юм би. Аа за. Аа. Номон дээр биччих юм бол тэр чинь яаж чадахгүй шүү дээ. Таарын комик мэд чи чадахгүй шүү дээ. Тэр болохоор тиймэрхүү төлөвлөгөө хөлөглөж байгаа тийм. Nice. Номын ном бичвэл заавал амжиж уншина. Йоо, та тэгээрээ ажиллах. Хоёр хүн заавал. Тийм. Гэтэл маш гоё яриа боллоо. Яа чи ингээл яриад байл яриад баймар. Харин тийм ээ. Аха. Яриад л баймаар хүснэн хүлээсэн дугаар бол өнгөрсөн. Тийм, дипрэл нэг инэттэй зүйл яриад тэ. Гоё. Аха. Яг өөрийнхөө рүү байсан. За, ашгүй дээ. Надад ч гэсэн гоё яла. Аха. Намаг өрсөн баярлаа. Намаг ингэж гоё ингэж хүндэтгсэн баярлаа гэдэг байхгүй. Тэгээ надад ч гэсэн гоё ингэж бид хоёртай яг амдэр уулзчаагүй ч гэсэн тэгээ жинхэнэ ингэж найз мэддэг уулзчаа юм шиг бас юм тийм найз охтуудаараа ярьж байгаа юм шиг өдрөн жавла. Аа. Ямар гоё юм бэ. Баярлалаа. Яг хилсэн шүү Монгол очихоор уулзсан шүү. Тэгнэ одоо уулзсан ингэж хаа юм аа ярьж чад. Тэгнэ байнгээ хаалгаж чинь тагшаа. Би хамтуудаа танд үжиглэмээр байна. Тэ. Тэгэн гоот би нөгөө нэг ярихгүй байсан юм аа шүү дээ. Яргээд тэгээ одоо яри. Аха. Аа нөгөө энийт бол би бол ойрхон л байт юм тий ер нь. Тий ойрхон. Би хэлсэн шттэ. Паралт ирсэн үржсэн нөгөө гэж тий. Тий хэрэв чехт ирэхээр бол хилээр гоё чех параг үзэл шүү. Аха. Тий. Тий явуулах боломж байгаа юм байна. Бага ба. Монгол руу хэзээ явъя гэж бодож байна ер нь. Бүгд боцох. Би Монголд амьдрах. Аа тий ер нь энэ жилээс ер нь буцах гээд байгаа шттэ би. Тийм үү. Буцаж Юу яа баа. За хоёр угаасаа тий угаасаа би ингээд жоохон одоо ингээд ганцаараа дандаа юм гадаад надад амьдраад ер нь амар залхаж байна. Хэдий үнэхээр тэр сим хийчихсэн гэрмэн гэдэг үгээ одоо ойлгож байна. Тэгээд би бол ингээд өөрөө залуу насныхаа авах хүсэж исэн экспириенсээ авцсан. Тийм болохоор одоо тэртээ тэргүүл би одоо нэг би ингээл Монгол манай Монгол муухай ороо ингээл амьдрахад хэцүү мцүү гэдэг одоо гол жилээд байх бол хэцүү энэ тэртээ тэргүү одоо тавлын юм да тий одоо тийм л уус орон төрчих юм чи яах вэ тий тэгэл тэндээ тэгэл цогцол тэгээд бас гоё өөрчлөлтийн нэгэн байж болно штэ тий тэг муулж ахын оронд тий шүмжилж ахын оронд тий одоо тэндээ одоо гоё юм ингээд өөрөө хийгээд бас өөрөө хаад жаргалыг бүтээж болох юм л үү тий болно шин гоё гоё юмнууд одоо бас байдаг болсон харах үнсэл юм да тий тий тий
За тэгвэл hopefully next year олдох юм байна. Тий. Аха. Манай энэ бас Монголдо амьдрахаар ирэхээр тэгээ. Яг гигэн дүрээрээ яах вэ? Аха. Яа. Ковид зөндөө гой боломжууд байна да болно бол. За өнөөдөр маш их баярлаа. За гарах. Одоо хэдэн цаг болж байна нэрэ? 5:30. Тий. Та энд хэдэн цаг болж ингэж таалаа? 2 чишээ. Мөн үү? Виза чамд. Зин виза чамд хилдэж шүү. Хилсэн л дээ. Тий. Тийм. Тийм Монгол тал мэт үгүй юу? 1 цаг зүрх. 1 цаг. Тийм Монголоос 1 цаг яваад. Окей, надад сайгүй гоё таатайлаа. Хагас өдөр ингээд үдээс хойш ингээд гоё. Харин тийм. Би яг гэртээ ингээд гоё хоол мал хийж идчихээд ингээд тухай болчиход ингээд яг нэг юм гоё чалчих малчих юм гоё. Аха. Модонц гоё. Тухтай орцсон байсан тэгээд. Аха. За, за, за. Йей. Баярлаа. Би салмааг байна. За, тэгээд дахиад дараа нэг урьнаа. Би гоё видео юу байх юм тийм. Дараа. Тийм. Яа, тийм угаасаа миний л хувьд л угаасаа ярих юм ер нь дуусахгүй шүү дээ. Харин тийм. Юм тэл. Эмхтэй үл дуусах юм дөө тий. Одоо ингээд тий. Би яг хот хоёрыг тий бүр илүү таниад ингээд авчих юм бол надад бас илүү ярилцахад бүрлэх гой болно. Мм. Илүү тэгээ харилцаж чинь их амар би заавал хариулах биш ингээд. Ахаа. Гурулаа ярьч мэрэд. Мм. Тий. За тэгээ. Юу гэсэн тэгэл баг гэж мороо. Тин. Гоё ягаарэ. Хамгийн гол нь тэгэл маск зүгээр. Ирүүл байхад тэгэл болон доо тий. Тий, одоо жоохон хараа ирүүл өндтэй анхаарч байгаа шүү. Тий. Тий, таваар ч гэсэн тэг бас ирүүл ягаарэ. Тийм. Иймэрхүү гэхээр надад солонгос кино шиг санагдаад өгд юм аа. Ингээд дотор ингээд нэг хаалс сайдэр мэтэр гэдэг төнгөд нэг кринж хийгээд өгд юм аа. Харин тийм дээ юм. Тэгээ. Аха. Би яа дараа матараа гэдэг ихэр нэг санаа зовоод юм тэр хөө гэлж чаддаг шүү дээ. За тэгтээ яарсан. Аха баярлаа. Бил мэдээ болоорой. Баярлаа баярлаа. За бичи. Аха. Тэгээ тийм. Тэгээд гой гой өөр тэгээд гой гой сонирхолтой ахваа подкаст нэртэй. За. Тэгээд дахиад сонирхолтой очноод. Миний урьмаараа зочин хин гэж. Та. Яаж таах юм? Танин аа энэ юм шиг танин гэж. Би таних юм уу? Би. Тэ жоон хин төгөлж байги. Аа, би мэдчихлээ нөгөө хин үү? Гэрлээ юу? Тий. Аа. Гэхдээ надад угсаа надаа тийм амар олон нийтийн нэлээд олон байхгүй болохоор би шууд гэрлэх гэж бодож байна л да. Цаадах чинь тийм бас юм нэг юм дүмүү штий. Яа, тэгээд өрвөрэн. Харин манай бэк гэдэг юм. Тийм гэрлэхтэй ярих юм бол бас айгүй гой гой сонирхолтой тэгээд амар инээдэмтэй тийм чимээгүй нэг юм амар смуут байж байгаа айгүй гой гой инээдэмтэй жок хийдэг нэг юм. Тийм тиймэрхүү. Ганц үг хэлээл ингэж. Тийм. Хэлээдэг гэж. Тийм шүү гэдэг. Тийм нэг кул нэг юм. Тэгэхээр жок мөг сайн хийдэг. Ер нь гоё кул штэ. Аа. Харин тийм. Тэгэхээр би сэтгэлээ бэлтж байгаа юм. Өрнө. Аха. За, өнөөдөр ч гоё. За, өрөө гоё өнгөрүүлээрээ. За, сайхан амраарай. Гоё өнтрийг гоё гоё өнгөрүүлээрээ. Тийм. Окей. За, дараа уулзъя. Сайхан өнгөрүүлээрээ. Бай бай. Бай бай. Бай.